Сайн бацгаа нуу Мелоди Facebook хуудсаа админ байна. Би та нарт амлсан ёсороо подкаста хүлээлгээд энэ дугаараа бичсэн. Энэ бол миний туршилтын буюу тэг дугаар. Яа туршилтын тэг дугаар гэж аав гэхээр миний бацаа шиг тийм амархан зүйл биш юм л та подкаст. Тэгэхээр ямар ч байсан хүмүүст хэрхэн хүрэх нь яах нь гэдгийг үцгийн тулд тэгэхээр туршилтын дугаар гэж гаргаж байна. А тэгээд ч надад бас туршлага болно. Дараагийн удаа арай дээр ярих болов уу гэдэг үүднээс ингэж оруулж байна. За тэгээд маш их сандард юм байна. Хэдийгээр яг одоо өөр хүмүүс санаа сонсоогүй гэж одоо шууд лайв бич гэсэндээ сандраад л үг гарч ирэхгүй гацаал амар юугүй. Тэгээд өөрийгөө ахаа сонсохлоор өрөөсөө сэтгэл хөрөхгүй. Нэг л ивгүй, нэг л ичмээр санагдаад дахин дахин устгаад тэгээ би өрөөсөө дүнгүйч эхний танилцуулах хэсгээ хийхгээл бараг 4 цаг болчлоо. Хараа одоо ахад эргэж сонсохгүйгээр зүгээр шууд бичлэгээ хийгээл хадгалаад тэгээд подкаст болгоод оруулъя гэж хийлээ. Тэгэхгүй бол ер нь би өөрөө ярих чадварын тал дээр хангалттай бэлэн биш байгаа болохоор ингээл яг одоо хичнээн олон дахин бичлээч гэсэндээ яг хүссэн үр дүндээ хүрэх боломж алгаад тэгэхээр ингээд цаг алдчихахаар алдаатай ч гэсэн мэдээллийг хүргэх бодоод бичиж гэж шийдээд байна. Тэгээ та бүхэн маань нас ойлгоорой. Анх удаа хийж байгаа. Алдаа оноо мэдээж маш их байгаа. Тэгээд хитэрхий сул үгтэй, хитэрхий нуршуу, санаагаа тодорхой илэрхийлэхгүй тайруу ч юм уу. Тэгээ гацсан гэдэг олон тийм алдаа гарах бах тэр бүрийг ойлгоорой. Цаашдаа илүү хичээж сайжрах болно. За тэгээд ер нь ингээл дугаар ахиад татсан сайжрах ойлгүй гэж найдаж байна. За тэгээд нэгэнт подкаст хийж хэлэхэр шийдсэн болохоор подкаст маань цаашдаа яг ямар хөө батлаар өнөж явахыг бас товч танилцуулъя. Би ямар нэгэн тийм сэтгэв ч юм уу чиглэлд баригдахгүйгээр өөрийнхөө хүсэл сонирхлын дагуу дугааруудаа одоо оруулъя гэж бодож байна. Яг Facebook хуудас хөтлөлтөөг ажиллахаа. Ер нь бол өөрийн уншсан, сонссон, мэдсэн өөрт байгаа бүхэл мэдээллээ та бүхэндээ хуваалцах болно. Тэгэхээр би өөрөө жишээлбэл кино үзэх маш дуртай. Тэгэхээр киноны талаар ч юм уу эсвэл зарим үед алдартай хүмүүсийн амьдралын түүх, оддын харилцаа гэх мэт зүйл байж болно. Эсвэл хоол хүнс шим тэжээлийн талаар, эсвэл эрүүл мэндийн талаар, мөн бас бамбаа болчирхаа өвчний талаар гэх мэтчлэн яг өөрийнхөө яг мэдж байгаа мэдээллүүдэл та нартай хуваалцъя гэж бодож байна. Тэгээд хэрэв подкаст маань амжилттай байвал бас зочид урьж оруулах зүгээр юм болов уу гэж гэсэн санаа байна. Гэхдээ энэ нь тийм олны танил алдартай хүмүүсийг урьж оролцуулах гэсэн үг биш. Зүгээр энгийн хүмүүстэй ярилцсан. Тэгээд ер нь ямар ч хүмүүс ингээ хоорондоо ярилцаад суухад би бинийхээ мэдгэхгүй маш олон мэдээллийг хоорондоо солилцдаг шүү дээ. Ер нь бол хүн бүр тодорхой нэг мэдээллийг их сурулж олоод тийм тодорхой нэг мэдлэгийг бусдад түгээж идэг. Тийм болохоор ажлынхаа хүмүүсээс ч юм уу эсвэл татны найзуудаасаа ч юм уу их сургуулийн найзуудаас ч гэх юм уу ингээд хүмүүсээс багш нараасаа ч бас байж болно. Ураад подкаста оруулаа тэгээд тухайн өдөртөө яг нэг тийм сэдвийн дагуу ярилцвал ямар ч хэлсэн басад хүмүүст хэрэгтэй мэдээлэл тодорхой хэмжээгээр гарах ба сонирхолтой байж магадгүй гэж бодож байна. Тэгээд цаашдаа тиймэрхүү замаар бас явах сонирхолтой. Гэхдээ эхний хэдэн дугаар нь зөвхөн яг ганцаараа би монолог маягаар өөрт байгаа мэдээллүүдээ та нарт өөрт байгаа мэдээлэлээ ярьж та бүхэнд хүргэх болно. За тэгээд явуучлаараа ингээд дундуур нь бас жоохон гүнзгий амьсгалахгүй болоо ямар сандраад. За тэгээд өнөөдрийн туршилтын тэг дугаараараа би юу ярихаар бэлдсэн бэ гэхлээр бамбаа булчирхаан өвчний талаар ерөнхий мэдээлэл олохоор шийдсэн. Би өөрөө яг бамбаа булчирхаан өвчтэй яг пэйжи маань дагдсан хүмүүс олол мэдчихэгээ. За
Дэлхийн нийтээрээ 5 сарын 25-ны өдрийг Бамба Балчирхан өвчнийг танин мэдүүлэх Бамба Балчирхан өвчнөөс урьдчилан сэргийлэх өдөр болгон тэмдэглэдэг. За тэгээд 2021 оны хувьд болохоор 5 сарын 25-наас 5 сарын 31-ний Бамба Балчирхан өвчнөөс урьдчилан сэргийлэх Бамба Балчирхан өвчнийг олон нийтэд таниулах 7 хоног болгон зарласан. За энэ 7 хоногийн хүрээнд яг энэ Бамба Балчирхан 7 хоногтой холбогдуулсан Исабелла Венцимч өөрийнхөө вебсайтад Бамба Балчирхан өвчнөнтэй холбоотойгоор бэлтгэсэн 9 ангитай баримтат киногоо үнд төлбөр хүнийтэлсэн 3 хоногийн хугацаатай 5 сарын 28-наас 5 сарын 30-ны хооронд. Тэгэхээр би яг тэр 9 ангитай баримтат киноноос бас авсан тодорхой мэдээллүүдээ та бүхэнтэй хуваалцахаар тэмдэглэж авсан байгаа. Тэр талаар ярина. За Исабелла Венцимчийг танихгүй хүмүүсийн танихгүй хүмүүс хэлэхэд энэ бол Америкийн нэг зүйлсэд амьдардаг юм Америк юм жаага эмзүүч мэрэгчлээ. Өөрөө Хашимото өвчтэй. Тэг Хашимото өвчнийг хэрхэн даван туулж эрүүл болсон тухайн замналаараа ном бичиж бичсэн ном нь Нью-Йорк Таймс сэтгүүлийн бестселлер болсон. Ер нь бол нэлээд хэд хэдэн ном бичсэн. Тэгэхээр яг тэр дотор болохоор хамгийн алдартай New York Times сэтгүүлийн бестселлер болсон ном нь болохоор Hashimoto thyroiditis буюу root cause гэдэг үндсэн одоо шалтгаан гэх юм уу ийм нэртэй ном байгаа мөн Hashimoto's Food гэдэг ном Hashimoto's Protocol гэдэг гих зэрэг номуудыг бол бичсэн. Ийм эмхтэн бэлтгэсэн тийм баримтат кино яг Америк даяар яваад аутоиммун буюу дархлааны өвчтэй хүмүүсийг одоо эмчилдэг эмчнэр тэр түүдэ албатай ажил хийдэг хүмүүс болон Хашимото өвчнөө даван туулсан зөвхөн Хашимотог л Грейвсийн өвчнөө даван туулсан өвчтнүүдтэй гэх мэт ярилцаж бэлтгэсэн ийм баримтат кино сая 3 хоног тэгж үнгүй алгасан бэлгэвэрч. За тэгээ яг 3 хоногийн хугацаанд тэр 9 ангит баримтат киног бүгдийг нь үзэх боломж байгаагүй. Юу юм хэд болох ингээ гүйлгэж харсан. Нэг бүрчлэн нарийн үзэх гэхлээр маш их цаг орхоод нэг кино нь ойролцоогоор 1 цаг 30 минутын хугацаатай байсан. Тэгээд нэмэлтээр бас 2 ингээ асуулт хариулт гэх мэт юмуд байсан. Чи тэрийг нь олж чадаагүй. 9 ангиас нь ерөнхийдөө жоохон мэдээлэл авсан. Тэгээд тэр талаараа хүргэнэ. За тэгээ Хашимото ч юм уу Гревский ахлаар бас зарим хүмүүс мэдгүй байж магадгүй. Энэ нь юу вэ гэхээр дархлааны системийн өвчин. Яг нэршлэн болохоор аутоиммуны өвчин гэж нэрлэдэг. Энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр хүний биеийн дархлаа биеийг гадны биетэс нэм бактери вирусээс хамгаалж ингэ эсрэг биет үүсгдэг. Тэгээ эсрэг биет төр гадны биеттэй тулалдаж тулалдахад одоо жишээлбэл ханиад хүрээд бактериас болоод хоолоо өвдсөн ч юм уу тий ханиад хүрсэн ч юм уу тэр тохиолдолд бидний дархлаа яг тухайн бактерийг устгах эсрэг биетийг үүсгээд тэр эсрэг биетийн бактерийг устгахаар давталдаг. Харин яг тэр давтлах үйл явцад биед юу үүсдэг вэ гэхээр үрвсэл үүсдэг. Жишээлх юм бол халуурдаг. Тэгэхээр яг энэ үйл явц явагдаад тий дархлаа бактерийг ялснаа бидний бие эрүүл болдог. Тэгвэл дархлааны системийн өвчтөө хүмүүс юу тохиолддог вэ гэхлээр дархлаа нь ерөөхдөө доголдоод аль нь гадны биед аль нь яг өөрийнх нь доторх одоо бие эрхтний хэсэг вэ гэдгийг ялгахаа болчтой. Жишээлх юм бол Хашимото өвчний хувьд болохоор дархлааны систем Бамба Балчирхаагаа гадны биед байна гэж үздэг. Тэгээд Бамба Балчирхааг устгах эсрэг биетүүдийг маш ихээр үйлдвэрлэдэг. Тэгэхээр тэр эсрэг биетүүд Бамба Балчирхаа руу давталдаг. Бамба Балчирхаа руу ингээл дахин дахин дайрал дээрэл давтлаад байна гэсэн үг. Мэдээж ихэндээ бол Бамба Балчирхаа тэр эсрэг үүсэн сүултээ тэрнтэй илдэ Бамба Балчирхаа үйл ажиллагаад оголдож эхэлдэг. Үүний улмаас Бамба Балчирхаа дааврын ялгарлал багасад дааврын дутагдлалд ордог. Мөн хоёр дахь зүйл нь юу гэдэг вэ гэхээр яг тэр эсрэг биет үсээд Бамба руу давталж байгаа хавцад бас хүний биед үрвсэл үүснэ. Эсрэг биет үүссэн л учраас тэгэлээ тэр үрвсэл бас маш их зовоортой шүү дээ. Тэгэхээр тийм байдаг. Грейвс өвчний хувьд болохоор бас яг эсрэг биетээс болно. Эсрэг биетөөс Бамба Балчирхаа руу давтлах үед
бамба болчирхаа яг гэрний эсрэг тэмцэгтээ бүр хит хит өгчээд маш их төвтэй ингээд хит хит өгчсөний улмаас дааврын илүүд л үстэн хит хит өгтэй ажиллаад илүүд л даавар гаргаад тэгээд энэс болт бас маш олон үр даавар гарна бид өрөвсөл үстэн. Тэгэхээр дархлааны өвчин гэж юу нэм өвчин хэлдэг. Тэгэхээр би аутоиммун өвчний талаар яг Facebook хуудастаа оруулсан байгаа. Сонирч байгаа хүн байвал яг аутоиммуны өвчин гэж юу вэ гэсэн мэдээлэл авсан тэрийг олж уншаарай. Тэгээд яг одоо бол би яг тэр Изабелла эмчийн багц кинонд дээрээс үзсэн Хашимото болон Мамба болчирхаа дутагдлын дааврын дутагдлын талаарх мэдээлэлээ хүргэе. Яг тэрнээр л суурлаж хүрх болно. За тэгээд Хашимото боё Бамба дааврын дутагдлын талаар ерхий мэдээлэл хугарыг. За Хашимото дааврын дутал бол ерөөдөө нэг ололт гэсэн үг шүү дээ. Яг түрүү хэлсэнчлэн Хашимото бол дааврын дуталд дутагдалт хүргэдэг нэг өвчин, дархлааны өвчин. А гэхдээ яг Хашимото биш. Зүгээр Бамба болчирхан үйл ажиллагааны өөрийнх нь доолтлоос шалтгаалаад дааврын дутагдалт орох тохиолдлууд байдаг. Гэхдээ яг статистик мэдээ үзэхэд бол одоо Бамбаан дааврын дутагдалт орсон хүмүүсийн 90% нь Хашимото өвчтөө байдаг гэсэн судалгаа байт юм байна. Тэгэхээр ер нь албал дааврын дутагдалтай байгаа бол Хашимото өвчтөө байх магадлал маш өндөр гэсэн үг. За тэгээд өнөөдрийнхөө энэ туршилтын дугаар дээр би нөгөө Грейвсийн өвчин буюу Бамба дааврын илүүдэл хэд хэдвчлийн талаар ярих уу? Харин зөвхөн яг Хашимото болон Бамба дааврын дутагдлын тухай ярина. За Бамба дааврын дутагдлыг яг мэрэгчлэн хүмүүсийн нэрлэлдээр болохлээр гипотириодизм гэж нэрлэдэг. Хашимото гэхэлэр Хашимото тириодитит гэдэг нэршлэр нэрлэдэг. За би жоохон буруу дуудаад байж магадгүй. Яг энэ нэг юм эмнэлгийн нэршил жоохон хэцүү. Тэгээд амар олон юм сонир хэрэглээд байдггүй юм үе холбоосууд байгаа болохоор жоохон хэл сонголчих гээд байна. За тэгээд дааврын илүүдэл буюу тэр Грейвсийн өвчний улмаас үүсэж байгаа хит зитөвчл дааврын илүүдлийг нь болохлээр гипертириодизм гэж нэрлэдэг. Англиар бол hyperthyroidism. Дааврын дутагдал нь болохлээр гипотириодизм буюу англиар hypothyroidism. Нэг нь бол hypo, нэг нь hyper гэсэн тийм үг аа. Тэгээд thyroid гэдэг бол англиар бамба болчирхаг хэлж байгаа. За тэгээд Хашимото болон дааврын дутагдлынхаа шинж тэмдэг рүү оръё. За тэгээд дааврын дутагдалд орсон хүмүүсийн хувьд илэрдэг шинж тэмдгийн тухайд бол маш их ядардаг, маш их суулддаг, маш итгэхгүй болдог, нойрмог унтамхаа болдог, бас маш мартамхаа болно. Сэтгэл зүйн хувьд бас маш их өөрчлөлт ордог, сэтгэл готролд ордог. Мөн маш их уур цартаа болдог, бухимдуу болно, айдастай болно. Гэхдээ бусад хүмүүсийн нүдэнд болохоор ерөөсөө өвчтэй юм шиг харагддаг. Хүн харах юм бол эрүүл гэж бодохоор гэхдээ тухайн хүн яг ингээд дотроо болохоор маш их зөө өөрийг мэдэрч байдаг. Тэгээд хэл тохиолдолд эмчнэр ч гэсэн бас яг энэ нөгөө бамба өвчнөөс болоод ингээд юм гэж оншлохгүйгээр хвчлэн сэтгэл готрлж юм уу стресс орсон байх гэж оншлох магадлал илүү өндөр байд юм байна. Яг Монголын тухайд би мэдгүй зүгээр яг баримтат кино үзэж хатвал Америкийн нөхцөлтэй бас их тийм байдаг гинэ. Эмчнэр хвчлэн энэ бүхэн яг чиний толгойд л чи өөрөө л ингэж бодоод байна. Энэ бүхэн чамаас өөрөөс чинь шалтгаалж байна. Эсвэл чи ажлын стресс төрчихсэн байна. Зүгээр л баг зэрэг ядарсан байна гэх мэтчлэн стрессний ч юм уу депрессийн юм өгдөг, толгойн өвчнөд нь толгойн юм өгдөг. Эсвэл зарим үед болохоор чи хөдөлгөөний дутагдалд орсон болохоор ингээ би чин ядраал сүлдээд байгаа гэх мэтчлэн зөвлөгөө өгдөг. Тэгээд өвчнүүд ер нь бол хүн өөрийн өөрийнхөө биеийг мэдэн штэ ямар нэгэн зүйл болохгүй байгааг хэлдэг боловч яг шинжилгээндэр
эхний яг үе шатын үед шинжилгээнд дээр нэг тийм хангалттай өөрчлөлт гарахгүй ч юм уу тийм тохиолдлууд байдаг. А шинжилгээ баг зэрэг өөрчлөлтөй гарсан чинь эмчнэр жоохон хардсны ч гэх юм уу тийм тохиолдол маш их байд юм байна л та. Тэгэл ер нь яг хүмүүс нэг өвчтөндөө өөрсдөнд буруу нөгөөл тэгэл нэг өвчнүүд чинь өөрөө мэдхгүй учраас тэгэл тийм л юм ингэж боддог. Яг миний үед ч гэсэн яг энэ зүйл бол тохиолдчихсан. Яг даврын дутагдлын үед бас хамгийн түгээмэл ажиглагддаг шинж тэмдгийн нэг нь бол тархах. Бамаан даврын дутагдал нь хүний бодис солилцоог зохицуулдаг давуу. Тэгэхээр даврын дутагдалд орсноор бид бодис солилцоо явагддаг. Тийм учраас маш дарамттай болдог. Би энэ хавгандаг, үс их ундаг, арьс хуурайшдаг. Тэгээд ерөөсөө огт юу яадаг. Тин хай чаддгүй. Яг зарим хүний хувьд болохоор жингийн хувь асуудалгүй шинж тэмдэг гайг байдаг гэсэн их их тохиолдолд маш их жин юмдаг. Тэгээд тэр жингээ хасах гэхлээр тийм амархан хасагддгүй. Тэгээд маш их ядардаг. Гэтэ яг энэ бүхнийг ингээ хэлэхээр ер нь бол хинч ойлгодгүй зүгээр л айгу залхуул гэж үздэг. Тэгээд чисэн хичээхгүй байгаа юм биш үү? Чи залхуураад байгаа юм биш үү? Чи хангалттай дасгал хөдөлгөөн хийхгүй байгаа юм биш үү? Гэхдээ ер нь ойр тотны хүмүүс ч гэсэн ойлгохгүй тийм их шүүмжлэлд тэгээд яг тэр бүрд би л хангалтгүй байгаа юм байна. Би л арчаагүй байгаа юм байна. Би л залхуу байгаа юм гэх мэтчлээ улам өөрөө өөрийгөө буруутар сэтгэлээр ундаг. Тэгээд энэ бол яг бамба болчихсон дааврын дутагдлаас орсон хүмүүс хэлэрдэг. Яа шинж тэмдүүдийн нэг сэтгэл санаа нь докторгүй болох, сэтгэл готролд орох, огтм ууртаа болох, хааштай болох, зарим тохиолдолд хэтэрхий хартаа болох, үргэлж муу юм бодох зэрэг болвол тухайн хүний сэтгэл зүй асуудалтай болсон гэсэн үг биш, харин дааврын нөлөөлнөөс болоод өвчлөд байгаа гэсэн үг шүү гэдэг. Бас ойр тойрных нь ойлгодог байвал уг нь зүгээр. За тэгээд бас өөр шинж тэмдэг гэвэл жишээ нь хүчил амтагдах. Дээшээ хүчил ингээ хөөрөө сөргөөд сөргөх гэж хэлдэг лүү. Ингээд хүчил аман амтагддаг штэ. Тэр болвол бас Хашимото буюу дааврын дутагдал, гипотиреоидизм үед илэрдэг шинж тэмдгүүдийн нэг. Мэдээж хүн бүрийн биеийн онцлог өөр учраас хүн бүрт илэрх шинж тэмдэг өөр, зарим хүнд тэр тархлах шинж тэмдэг илэрхгүй байж болно. Зарим хүний хувьд үс унах нь арай бага байж бас болох байх. Гэхдээ ер нь бол үс унах бол маш том түгээмэл тохиолдох шинж тэмдүүдийн нэг. Яг миний хувьд бол даарах шинж тэмдэг харцангуй бага байдаг гэсэн. Даарах нь арай бага. Гэхдээ бол маш их үс ундаг, арьс хуурайшдаг, сэтгэл санаа бол үнэхээр тогтмол байдаг гэсэн. Үргэлж бухимддаг. Тэгээл маш амархан юм сөрөг бодолд автчихдаг. Тэгээл ингээл давчтаал заримдаа яагаад юу болохгүй болохоор ингээд сэтгэл тавгуурхаад байгаа гэж ойлгодгоо тийм үед маш их байсан. Тэгэхээр хэрвээ иргэн тойронд чи хин нэгэн сэтгэл санааны хувьд тавгүй байвал, эсвэл үс нь маш их унжаа байвал, арьс нь хуурайж байвал, чин хасгаад чадахгүй байвал та бүхэн бас анхаараарай. Тэр хүн өвчний улмаас энэ бүхэндээ нүүр толсон байж магадгүй, бамбай болчихсан хэвэн байгаа хэсэгт анхаараарай гэж төгөлмөрөө. За тэгээд үргэлжлүүлээд хэлэхэд шинж тэмдэг дээр ахиад нэмээд хэлэхэд бас зарим хүмүүсийн хувьд хашил гүвдрүү гардыг юм ингээ тууралд үүсгэж юм уу, тэр бол бас Хашимото өвчнөөд илэрдэг шинж тэмдгүүдийн нэг. Мон хүзүүгээрээ юм зүгч юм эсвэл хоолойтой цамц энэ төр өмсгөд яг ингээд хоолон дээр юм дараад байгаа юм шиг ингээд юм тулаад байгаа юм шиг мэдрэмж төржээвэл тэр бас яг таны бамба болчихсан асуудал байгаагийн нэг шинж тэмдэг байж болно. Яг миний хувьд бас яг тийм шинж тэмдэг илэрдэг байсан. Ингээд хоолойтой насан цамц энэ төр өмсгөлөр ингээд хоолойг юм дараад байгаа юм шиг нэг юм тулаад ингээд тийм дарамттай байдаг. Тэгээд ингээ гайхаад тийм юм ер нь бол хоолойтой цамц юм зөмсдгүй байсан байхгүй юу. Тэгсэн чинь тэр нь бас яг бамба булчирхан дээр яг ингээ таарад. Тэгээ бамба булчирхан өвцөн үед тийм баг зэргийн даралт ч юм уу одоо ингээ тийм ороосон зүйл хүдүүний юм зөвхөд тэгэж өвддөг шинж тэмдэг илэрдэг юм байлээ. Мөн маш их хавгандаг, нүд бүлцээдэг, нүдийн бүлцээсэн болно, нүур маш их хавгнана. Тэгээ ер нь л нэг тийм бэлцгэр дүү хавантай царайтай болно. Арсаар юм туурна, гүтрүү гарна, арс хураашин, дарамтгай болно. Нойрны асуудлууд үүсч эхэлдэг. Тэгээд маш их унтна, унтамхай олно, унтаал байдаг. Тэсэрнээ ядарсан хэвээрээ байдаг. Унтаж унтаж басч ирсэн ирнэ л ядарсан хэвээрээ байх ч юм уу. Энэ бол шинж тэмдгүүд.
Хашимото боёо дааврын цэцлийн шинж тэмдэг. За шинж тэмдгийг арай нуршуу ярчих уу та. За Хашимото өвчний 5 үе шат байдığım байна. Хашимото өвчнийг 5 үе шат туудаг. Эхний үе шат нь болохоор ерөөхдөө бомба болчихрохан даавар хэвэн эсрэг бэлтүүд бол яг харцангуй баг ер нь эсрэг бэлтүүд үүсч эхлэгээгүй байдаг. Энэ болохоор яг генетикийн хувьд өөрчлөлт орж эхэлдэг үе юм байлаа. Ер нь бол аутоиммуны өвчнийг яг юунаас болж үүсдгийг одоо хүртэл яг баталгаатай юм тогтоож чадаагүй байгаа. Судалсан хэвээр байгаа. Гэхдээ бас яг нэг хүчин зүйл нь хэрвээ таны эцэг гэх юм уу те гэр бүлд чинь өвөө эмээ ч юм уу ямар нэг хүн яг аутоиммуны өвчтэй байсан бол та яг тэр өвчнөөр өвдөх магадлал өндөртэй. Яг бүр генийн өвчин гэж хэлэхгүй ч гэсэн генээр дамждаг, удамшдаг байх хандлагатай ийм өвчин гэж яддаг. Тэгэхээр яг генийн хувьд таны биед ингээд аутоиммуны өөрчлөлт, Хашимото өвчний өөрчлөлт орж эхэлж байгаа болохоор нэгдүгээр үе шат гэж нэрлэлдэм байх. За. Хоёр дахь үе шат нь болохоор эсрэг биетүүд үүсэж эхэлдэг. Бамба болчорхоо руу давталж эхэлнэ. Гэхдээ бамба болчорхоо яг энэний эсрэг өөрөө бас одоо эсэргүүцдэг учраас харцангуй шинж тэмдэг бага байна. Шинжилгээнд гэхэд тийм их өөрчлөлт мэдэгдэхгүй. Яг бамбанд аврын бамбанд аврын шинжилгээ гэх юм бол TSH гэдэг шинжилгээ авдаг. Бас T3, T4 гэхдээ аврыг шинжилдэг. Тэгэхээр TSH бамбан даврын юу гэж хэлдэг лээ дээ. Өдөөгч даавар гэдэг лөө бамбан өдөөгч даврын шинжилгээ гэсэн үг баха. TSH гэдэг нь. Тэгэхээр тэр шинжилгээний харин үл ялэг их гарах ч юм уу тийм тохиолдол байдаг. Гэхдээ энэ бол нэг тийм эмч нар хараад тийм бүр айхтар өөрчлөлт гараагүй хэвэн гэж үздэг. Гэхдээ тодорхой яг нэг баг зэргийн шинж тэмдгүүд илэрч эхэлнэ. Миний дээр дурдсан шиг тархлах, ядрах, суйлдах, сэтгэл санаа тавгуу алах, ядрах зэрэг шинж тэмдэг илэрнэ. Бас мартамхаа болж эхлэх гэх мэт. За 3 дахь үе шат. 3 дахь үе шат бол шинж тэмдэг илүү хурц илэрдэг үе. Амун шинжилгээнд илэрнэ. Гэхдээ шинжилгээний хариу бас яг тийм бүр огцон өөрчлөлттэй гарахгүй. Бас л үйл ялэг харагдана. Энэ тохиолдолд эмчнэр хөвчлө хэвэн гэж үздэг. Мөн эсрэг биетийн шинжилгээд хийх юм бол эсрэг биетүүд үүссэн байх боловч бас хангалттай бүр тэгж огцон өссөнөөр гарахгүй баг зэрэг нэмэгдсэн гардаг. Гэхдээ энэ үед бол ер нь яг сайн анхааралтай байвал оршиж чадах үе юм байлээ. За тэгээд дөрөвд хүй шат нь болохоор ихэвчлэн яг энэ дөрөвд хүй шатнд ихэнх өвчнүүд оншлогддог. Энэ үед бамбайн өвчний хурц хурц шинж тэмдгүүд өвчтөнд хэдий илэрч эхэлсэн байдаг. Үс унан маш мартамхаа болон оюун санаа докторгүй болон сэтгэл зүйн асуудлууд гарч ирнэ. Үргүүдл үүснэ. Ажирмсан болсон бол өсөлтгүй жирэмслэлт болох гэх мэтчлэн ингээд маш хурц хурц шинж тэмдгүүд илэрнэ. Тэгээд бамбан даврын шинжилгээг өгөхөд хэвэнээс хэвэн хэмжээнээс ирс ихсэн гэм болж гарна. Тэгээд заавал бамбан даврын эмээ уух шаардлагатай болтой. Ерөөсөө нөгөө даврын дутагдалтаа орчихсан байдаг. Энэ бол нэгэн хурц хүнд хэлбэртээ орчихсан байх үед нь болохоор дөрөвдгөр үе шат. Тэгээд хүмүүс энэ үедээ оншлогддог. За тав дахь үе шат нь болохоор дархлааны өвчин илүү хурдтай бүр ингээд илүү хурдтай илүү давшилттай дамжирч аутоиммуны өөр өвчин таны бие нэмэлтээр үүсч эхэлдэг үе шат. Харамсалтай нь ер нь аутоиммуны ямар нэг өвчнөөр өвчлсэн хүмүүс ингээд одоо 3 дахь шат ч юм уу 4 дахь шатанд нь арга хэмжээ аваад өвчнөө хэвийн байдалд нь оруулж чадахгүй ингээд докторгүй хивээр явах юм бол танд дараа дараагийн өвчнүүд нэмэлтээр үүсэх эрсдэлтэй. Энэ бол маш хэцүү. Нэг дархлааны нэг өвчнө яа гэж хаа дахиад дараа дараагийн өвчнө. Жишээлбэл ревматоид артрит буюу яг хүний яс үерүү ингээд давталдаг аутоиммуны өвчин гэж байгаа. Чихрийн шижин гэж байгаа. Бас гидсний өрөвсөлт өвчнүүд байгаа. Ер нь бол маш олон байгаа. Аутоиммуны 80 гаруй төрлийн өвчин байдаг санагдчих. Тэгэхээр тэр өвчнүүдээс ингээд танд нэмэгдэж тусах эрсдэл нэмэгддэг. Тэгэхээр энэ бол бас маш аимшигтай зүйл үстэй. За тэгээд Хашимото өвчний 5 үе шатын тухайд юм байдаг. Нэрэ шинж тэмдэг дээр би
brain fog буюу мартамхай байдлын талаарынхаа мартчих. Би бас ингээл дээ brain fog таахгүй. Тэгэхээр энэ нь болохоор ер нь нэг тарихийн манантах гэх юм уу? Ийм жоохон оюун санааны хувьд ингээ та маш одоо жишээлбэл юм их хурдан цайжилдаг, юм их сайн тогтоодог мартдаггүй ч юм уу ингээд оюун ухааны үйл ажиллагаа чинь маш сайн байсан бол гинтэн жоохон юм удаашраад юм арай тий өмнөхөөсөө өөрчлөгдөж юм уу энгийн үг хэллэгийг мартах ч юм уу тийм тохиолдол чи ихсээд байвал энэ бол яг бомба болчихсон улмаас үүсдэг тэр brain fog гэдэг шинж тэмдгийг хэлж байгаа. Жишээлбэл яг энэ Isabella эмжийн үед гэхэд өөрөө яг ингээд маш сурлах сайтай, маш сэргэлэг хүүхэд байсан боловч гинтхэн л зарим юм үг ерөөсөө санаанд нь орж ирэхээ болсон. Жишээлбэл муур гэдэг үг хүртэл санаанд нь орж ирэхгүй маш мартамхай болсон. Тэгээд юмыг ингээд амархан ойлгодог байсан чи ойлгож чадахгүй болсон. Гэх мэт шинж тэмдгүүд илэрчээсэн болоо. Тэгээд тэрэндээ бас өөрөө айгүй утарч исэн. Тэгэхээр та тань тийм шинж тэмдэг илэрч байна уу? Бас анхаарах хэрэгтэй юм байна лээ. Яг энэ бол миний надад бас илэрчээсэн байхгүй ингээд уг нь ингээ хүмүүстэй ярьж байхад хацсангүй ингээ үг маань тачгүй урсаад гараад ирдэг байсан чи ерөөсөө үг гарч ирэхэ болцсон. Тэр үг юу дүүлээ заа жаар үг орж ирэхгүй байж байгаагаараа гэх тийм тохиолдол нэмэгдсэн. Тэгээд би ботхотоо тэгэл ядарсан л юм байлгүй стресссэн л юм байлгүй гэж дотроо бодоол нэг хатар таахгүй бас чи энэ бас бомба болчихсан дааврын дутагдал Хашимото өвчний шинж тэмдэг юм байл шүү та нар бас тэрэн дээр анхаараарай. Үргэлжлүүлээд баримтат кинон дээрээс мэдээж авсан мэдээлэл рүүгээ оръё. За. Тэгэхээр хэдийгээр аутоиммуни боёо дархлааны системийн өвчин яг яагаад бий болж байгаа хүмүүс яагаад өвддгийг хараахан тогтоож амжаагүй байгаа ч гэсэн ерөнхийдөө дархлаа дагуултахад бомба болчихроо үйл ажиллагаа дагуултахад бомба болчихроо юм хэвийн ажиллагаа болоход хүрэгдэг тийм үндсэн суур шалтгаанууд байдаг гэж үздэг юм байна. Ер нь бол Isabella эмчч тэр бусад дархлааны системийн өвчнийг одоо эмчилж байгаа эмчнэр тэр хоол тэжээлийн шимтэжээ судлаач нар, эмзүүч нар одоо микробиолог судлаачд гэх мэт чинь маш олон хүмүүсийг хамруулсан тийм баримтат кинонаас ер нь бол Америк даяар аялж яг ийм төрлийн өвчнүүдтэй ажилладаг мэрэгчлэгчнүүд, эмчнэр, тэгээд эмзүүч болон өөрөө тэр өвчнийг даван туулж итгэсэн хүмүүсийн туршлага гээд маш олон хүмүүсийг хамарч одоо ярилцсан тийм баримтат кино байсан. Тэгэхээр тэрэн дээр бол бүх хүмүүсийн санал нэгтэй байгаа зүйл нь тэгэхээр тодорхой нэг суур шалтгааны улмаас хүний бие ингэж дархлаан доголдож өвддөг, бомба болчихно өвддөг ийм байдалд ордог. Тэгэхээр тэр суур шалтгааныг, суур асуудлыг шийдэхгүй болвол хичнээн наадлын одоо бомба дааврын юм угаалч юм уу, эсвэл толгоо өвдөл толгооны юм уу гэх юм уу ингэ шинж тэмдэг дээр анхаарал тавьвал мөрөн идэхгүй, хэвийн байдалд орохгүй. Тэгэхээр ямар ч хүнд тодорхой тийм үндсэн суур шалтгаанууд байгаа, тэр суур шалтгааныг олох хэрэгтэй шүү гэж дахин дахин хэлж илээ. Тэгэхээр ерөнхийдөө гипотиреоидизм өвчний суур шалтгаан байх магадлал хамгийн өндөр байдаг зөвлөдөөс дурдсан. Тэрэнд алхахлаар шим тэжээлийн дутагдал, энд эрдэс амин дэмийн дутагдал, тэгээд өнгө усны хортлоо бас маш их хувийг эзэлт юм байна. Мөнгөн усны хордлого дээр нэмээд хүнд металлын хордлогууд. За тэгээд ямар нэгэн халдвар төвчин бас энд өртөд хүрэгдэг. Тухайлбал яг Америкт маш тийм түгээмэл тохиолддог нэг төрлийн вирусийг хилжсэн EIP вирус илүү би нэрээсээ санахгүй юм. Тэгээд тэмдэглэж аваагүй. Тэр вирусээр жишээ нь өвдсөн хүн болохоор яг бидний тийм айхтар өөрчлөлт авахгүй ч гэсэн тэр вирус бидэнд байгаа нөхцөлд ингээд дархлаанд нь асуудал үүсгээд явдсан юм байна л та. Тэгэхээр тэр вирустэйгээ тэмцэх юм уу тэгжээж уул сувраас нь эхлэх юм бол дараа нь бомба хүчнөө хэвэн болгоход тусалдаг. Тэгэхээр
Заавал яг тэр вирус байх албагүй юм. Ямар нэгэн халдварт өвчин байх магадлалтай. Тийм халдварт өвчнөөс болоод ийм байдалд орсон байж болно. Бас үрвсэл өөр ямар нэгэн үрвслийн нөлөөс ийм байдал хүрсэн байх магадлалтай. Тэгээд дээр нэмээд бүрний дэд болчорхан ятарга, бүрний дэд болчорхан дааврын тэнцвэргүй байдал бас нөлөөлдөг гэж ярьж илээ. Тэгэхээр бүрний дэд болчорхан болохлыг адренал, кортизол гэсэн хоёр дааврыг ялгаруулдаг. Тэгээд энэ даавар нь бас л хэвийн хэмжээнээс хэт доорч юм уус үл хэт их байх нь мэдээж тэгээд эрүүл мэндэ сайн нөлөө одоо юу гэх эрүүл мэндэд муу бас л үйл ажиллагаа доголоход хүргдэг гэсэн. Тэгэхээр ийм шалтгаанууд байдаг гэдгийг дурдчихжээ лээ. Тэгээд дараагийн бас дурдсан зүйлд алхахлаар хувцрын хэрэглээ. Хүмүүс хувцраас бас маш их хорддог. Одоо ингээд хувцрууд ч их олон янз алсан шүү дээ. BPA free буюу печэнт халааж хэрэглэж болдог. Эсвэл ийм хор тийм янз бүрийн бодис байхгүй асуудалгүй халуун юм хийж болдог хувцар гэдэг нь олон төрлөөр байдаг болсон. Аа тэгээд тэрийг болвол аль нь ч болохгүй. Хувцар л бол хувцар. Хувцар авалсан бүтээгдэхүүнийг хизээж битий хэрэглээрээ бүх зүйлээ шилэн болохороо гэж зөвлөж ийлээ. Тэгээд дараагийн бас нэг зүйл нь болохоор гоо сайхны бүтээгдэхүүн цэвэрлэгээний бодис, савн бок ч юм уу эдгээр дагуулагддаг маш олон бодис бид нарыг өдөр тутамд хордуулж яадаг. Тэгэхээр ер нь аль бид орчин тойрондоо ойролцоогоор 287 юм хорт бодисын дунд байдаг. Бид өдөр тутмынхаа амьдралд тийм их одоо хортой бодисын дунд амьдардаг гэсэн үг. Тэгэхээр ялангуяа гоо сайхны бүтээгдэхүүн дээр илүү онцлж хилжилээ. Гоо сайхны бүтээгдэхүүнд орж байгаа нэмэлт тэр бүтээгдэхүүнүүд арилын үнэр оруулж байгаа тэр зүйлс эргээд бидний биеийг маш их хордуулж байдаг. Яагаад гэвэл гоо сайхны бүтээгдэхүүнд хүнд металлууд ордын байна. Бас тэгээд нөгөө сайхан гоё үнэртэй болгодог бодисууд нь эстроген дааврын түвшинг маш ихээр нэмэгдүүлдэг гинэ. Тэгэхээр хүний биед байх хэвээр даавар хэмжээнээсээ ихсээд хэтэрхий их болох нь эргээл бас үр даавартай. Тэгэхээр эстроген дааврын хэмжээ хэтэрхий одоо ихсээд тэр нөгөө гоо сайхны бүтээгдэхүүнээс эстроген даавар их ялгарсан юм бүтээгдэхүүн хэрэглэлээ гэхэд жишээ нь цэвэршсэн эмэгтэйд хүхний хорт авдар тусах магадлал 2 дахин нэмэгддэг гинэ. Харин цэвэршээгүй сарын тэмдэг нь ингээд хэмээ явагдаж байгаа юм ихтэй хувьд болохоор энэ 4 дахин нэмэгддэг. Яагаад гэвэл сарын тэмдэг ирж байгаа гэдэг чинь өндөвчнөөс өндөвч хэвээгүй л ажиллагаатай байгаа даавраа алгаруулж байгаа гэсэн үг. Цэвэршчих юм бол тэр дааврын хэмд өвчин бол хамаагүй багасдаг. Тэгэхээр ийм эрсдэлтэй байд юм байна. Тэгээд яг нэг тэр нөгөө нэг тийм хорт бодистой хорт бодистой ажилтдаг судалдаг эрдэмтэн тэгж хэлжсэн. Яг 3 бодисыг ингээ хэлж өгье. Fragrance, parfum, phthalate. Та би энэ буруу удаадаж магадгүй яаж судалж ирсэн мартчих. Гэсэн энэ 3 үг орц найрлагад нь орсон байвал тэрийг хэрэглэхээс татгалзаарай. Ягаад гэвэл энэ 3 бол таны биендэг эстроген дааврын түвшин нэмэгдүүлдэг бодис уу. Энэ 3 болохоор гуруула гоо сайхны бодист тийм гоё сайхан анхлын үнэр оруулдаг тийм зүйлс. Тэгээ би яг тэрийг үзснээхээ дараа надад хамгийн ойрхон байсан зүйл нь миний ширээн дээр гарны тос байсан. Тэгээ гарны тосныхоо хойдхан орцыг харсан тэгээ алтчгүй парфюм гэж байж илээ. Тэгэхээр бид нар ингээд өөрсдөө ч мэдлэхгүй янз бүрийн бид нарын энэ бидэх дааврын түвшинг ингээд байх хэвээр хэмжээнээс нь хэт ихсгээд эрсдэл нэмэгдүүлээ эрсдэл нэмдэг ийм бүтээгдэхүүнүүдийг маш ихээр хэрэглэлийм байна. Тэгэхээр эндээ сайн анхаарахгүй бол болохгүй юм байна. За тэгээд хоёрдугаар гэхэлэр одоо хүмүүс ингээд нүүрэндээ арсандаа ямар нэг юм төрхтэй нэг тэгж их юу яадаггүй штэ. Одоо цааргалдуу санаа зовхон баг ч юм уу нэг бүрэн хашлаал захтнаа байхгүй л бол харин ямар нэг витамин уух ч юм уу нэмэлт амин дэм нэмэлт бүтээгдэхүүн дээр уух болохлээр жоох эргэлзээд өгдөг. Надад яах бол ингээд би юм юу өгөх боловч юм уу ер нь тийм зүйл хажиглагддаг. Тэгэхээр тэр нь
дээр одоо тайлбар хэлэхэд хүний амар орж байгаа зүйл алуул эхлээд хотоод нь очиод хүчлэр задраа тэгээ цаашаа ингээд шимэгдэж яваад илгэн очиод нөгөө хортой бодисууд нь ингээд шимэгдээд илгэцэн цэвэрлэх гэм нөгөө шүүлтүрийн эргэцэн штэ тэгэхээр хорыг ингээд цэвшүүлдэ тэгээ тэр дахиад цаашаа аваад нарийн гэдсийн хананд очиод тэгээ тэр ханаар шимэгдээд мэтчлэн маш олон амжилгаар явж байгаад хүний цусанд хүрдэг. Тэгвэл а таны арьсан дээрээ түрхэж байгаа юм болохлээр тэмшүүлтүрээр авахгүй зүгээр л ерөөсөө шууд цуснд нэвтэрдэг илүү хурдан хүрдэг гэсэн үг. Тэгэхээр таны амаараа оруулж байгаа зүйлээс илүүтэйгээр арьсан дээрээ түрхэж байгаа зүйл чинь таныг илүү хордуулдаг. Тэгээд тухайн арьсан дээр түрхэж байгаа бүтээгдэхүүнд ямар ямар бодис байгааг та мэдхгүй ингээд түрхдэг гэмүүд тэнд дотор агуулж байгаа янз бүрийн бодис чинь таны цуснд шууд орж байгаа гэсэн үг. Тэгэхээр гоо сайхны бүтээгдэхүүндээ бүр маш сайн хяналттай анхааралтай байхгүй болохгүй. Тэгээд ерөн сүүлийн үед гоо сайхны бүтээгдэхүүний орц найрлага чанар дээр хүмүүс их анхаардаг болоод байгаа юм шиг сандал алдаа ер нь нөгөө Netflix-ээр баримтат кино төр гараад амьдан дээр туршиж хадар гэж их яригдж байгаа. Гэхдээ тэрнээс гадна ахиад тэр амьдан дээр туршижсэн байна уу, тэр хуурамч байна уу гэдгээс гадна ер нь тэр хүнний металлын орц байна уу, даавар хэтрхийн нэмэгдүүлэх орц орчоогүй байгаа гэдэг цай анхаарах хэрэгтэй юм байна шүү. Тэгэхгүй бол ингээд ялангуяа дархлааны системийн хүчтэй, бомбоон хүчтэй хүмүүс бол энэ бүр илүү имзэг хэтрхийн бүр илүү мэдрэг тусна. Тэгээд яг арьс гоо сайхны имж, тэгээ өөрийн гэсэн органик гоо сайхны бүтээгдэхүүнтэй нэг имж болохыг хэлжээсэн. Хүн яг уу нүрээ бодлаа, уруулаа бодлаа гэж ботход тэн дотор байгаа бодис хүний бие рүү ороод ингээд тодорхой хэмжээгээр хордж байгаа. Гэхдээ хүний бие нь 24 цагийн дотор тухайн орж ирсэн бодисыг биеэсээ гадагшлуулж, хоргоожуулах тийм төрлийн чадвартай байдаг. Харамсалтай нь хүмүүс юуруусоо тэгж би өөрийгөө цэвэрлэх боломжийг олгодгүй. Одоо жишээлбэл өнөөдөр ажилтай авахтаа нүрээ бодсон болвол маргааш ажилтай авахтаа ахиад бодъё шүү дээ. Тэрнээс 24 цаг амраагаад бие хоргоожуулах чинь гэж хүлээдэггүй. Тэгээ бүр аимшигтай нөхөд бид нэг подкаст сэргээх гих мэтэр жишээ нуруулын бодгийг хэдэн удаа сэргээдэг үлээ. Тэгээ бодох юм бол нөгөө хоргоожуулах боломжийг олохгүй байгаа мөртлөө дээрээс нь дахин дахин ингэж өөрсдийгөө хардуулаад байгаа гэсэн юм байна лээ. Тэгэхээр та нар гоо сайхны бүтээгдэхүүний орцтой маш сайн анхаараарай. Органик бүтээгдэхүүн хэрэглээрээ. Угналаад органик бүтээгдэхүүнүүд их байдаг болсон юм байна. Тэгэхээр тэрийг маш сайн шалгаж үзээд яг аль нь ямар байна гэдгийг үзээрэй. Тэгэхээр зөвхөн хоолны дэглэм байрал ч юм уу зөвхөн юм уугаал өвчнөнд зүгээр алчна гэж юуроосо найдах хэрэггүй. Маш олон зүйл дээр анхаарах хэрэгтэй. Энэ маш олон хордлого тий. Нэг гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглээ гэдэг энэ бүр дээрээ анхаарал хандуулж ээж өвчнөнд хэвэн болж ирүүлж чадна шүү гэдгийг анхааруулсан. Тэгээд энийг би бас давхар ингээд дамжуулаад хэлье. За тэгээд дараагийн бас нэг хүмүүс юм маш их хорддог, дархлаанд өөрчлөлт оруулдаг зүйл нь хөхц байт юм байна. За тэгээ хөхц болвол ер нь тэр яг эмчнэрийн хэлж байгаа бол ер нь хүн бүр амьдралынхаа явцад тодорхой хэмжээгээр нэгээс хоёр удаа ч юм уу хамгийн багадаа хөхцний хордлоход орсон байт юм байна л да. Гэхдээ хүмүүсийн дархлаа өөрөө хичнээн тэр хөхц бий дарж ирээд хордуулаад ингээд биеийг хам бахардуулсан ч гэсэн хүний татлаа тэрийг устгах тийм чадвартай байдаг гэн. Гэтэл нийт хүн амын яг 75% тийм чадвар байдаг байхад үлдсэн 25% нь тэр хөвцгийг устгах дархлааны одоо үйл ажиллагаа ч юм уу дархлааны тийм ген байдгүй мэн л да. Тэгэхээр тэр үлдсэж байгаа 25% болвол маш эрсдэлтэй бүлэгт ордог. Тэгээд өвчний хардлагад орлоо гэдэг ихлээр ингээд бүр их бид мэдэгдээд ах юм байхгүй. Зүгээр яг тэр хөвгц бид нь орчоод ингээд байгаал байдаг гэсэн үг юм. Тэгэхээр дархлаа болохоор тэрийг шууд олж устгах чадахгүй нүү гэн тийм зүйл байхгүй болохоор ямар нэгэн зүйл бид болохгүй байх гэдгийг ойлгоод аваа мөртлөө яг юу нь болохгүй байгааг мэдхгүй. Тэгээд тэрнээсээ үүсээд дархлаа доголдоод өөрийнхөө бие хэрэгтэн рүү эсрэг биед үсгээд давталж эхэлдэг гэж ярьж байлаа. Тэгэхээр ер нь бас тийм хөгцсөний шинжилгээнтэй өвчлөл зүгээр юм шиг санагдсан.
Тэгээ Монголд яг авдаг хэсгийг мэдэхгүй. Тэгээ л ер нь хөөхт гэхлээр чи нүндээ ал юм дээрсэн хартай гэл. Аа чихтэй подвал, чихтэй зоор, тэгэл чихтэй хорц байж болно. Эсвэл зарим тохиолдолд ингээд зарим нэг ариун цэврийн газар мазар ингээд амар чиг үнэрсэн. Тэгээ жоох ингээд нэг шаралж маралцсан байдаг тэр чин болол бас хөөхц юм байлээ. Заавал ингээд нэг тийм ногоорч могорол ус мөстэй цагаарсан байгаалаггүй тийм зүйл ч гэсэн тэ хөхт дорно нэг баг зэрэг харлаа шаардсан зүйлс гээд тэгээд ерөөс нь хөхттэй хоол хүнс хэрэглэх энэ бас л хөхтсний хардлагад оруулдаг. Тэгээд зарим хүмүүс ингээд ямар нэгэн бүтээгдэхүүн одоо хүнсний бүтээгдэхүүний нэг хэсэг хөвцөрсөн байвал яг тийм хөхттэй хэсгийг авч хаяад үлсний хэрэглэх юм уу тийм тохиолдол байдаг штэ. Тэгвэл тэр үед бол яг тийм харагдсан хэсэг нь хөхттэй юм шиг яг тэр тастад авсан хэсэг нь л хөвгттэй юм шиг харагддаг боловч хэрвээ тэнд нэг хэсэг нь л хөвгттэй байгаа бол тухайн бүтээгдэхүүн тэр чигтээ хөвгттэй болсон гэсэн үг байд юм лээ. Тэгэхээр тийм хөвгцөрч мөцөрсөн юм байвал зүгээр шууд л хайж авах хэрэгтэй. Огт хэрэглэж болохгүй юм байлаа шүү. Энд дээр бас анхаараарай. За тэгээд хөвгцний орцтой одоо хөвгцний агуулгамж агуулдаг тийм хүнсний бүтээгдэхүүнүүд гээд дурдчихэлээ. Тэр тэгэхээр самар жишээ нь орд юм байна. Самар, газрын самар тэгээд тиймэрч чинь ерөөхдөө хөгцний жоох агуулгамж байдаг юм уу? Эсвэл амархан хөгцөрчөөд мэдэгддэг юм уу? Тэр гэж дурдсан. Тэгээд шар арг, кофе гэх мэт зүйлсийг хилчилээ. Тэгэхээр ийм зүйлсийг бол ер нь хэрэглэхгүй хэрэглэнээс хасах хэрэгтэй юм байл шүү. За тэгээд дараагийн авсан мэдээлэл болохоор би ер нь яг нөгөө баттат кинон дээрээс үзэж байхдаа тэмдэглэж авсан юмудаа л ингээд тэмдэгт дээрээсээ хараад та бүхэн мэдээлэл хүргэж байгаа. Аа зэр яг нөгөө 9 киноны бүрчил нарийн үзэж чадаагүй тэгээ яриа нөгөө бичиж авсан болохоор яг хангалттай бүр сайн мэдээлэл авч чадаагүй байгаа. Гэхдээ бас тодорхой хэмжээнд хүмүүсийн мэдгүй мэдээллүүдийг хүргэж чадчихагаа хаа гэж найдаж байна. А шууд л нөгөө бицэн тэмдэгт дээрээсээ уншиж байгаа болохоор жоохон имэг цэгцгүү замбраагүй яг тодорхой хэсэг хэсэг тухаахгүй шууд ярчиж байгаа. Тэгэхээр жоохон замбраагүй нүшүү байвал уучлаарай. Дараагийн удаа илүү сайн бэлтж хагаад яриагаа хүргэнэ. Энэ удаа болохоор би ингээд нөгөө мэдэж авсан юм аа хурдан хүргэмээр санагдал ингээд яарад аа мөртлөө тэмдэгт дээр бичсэн юм хараад уншичихд болно гэж бодсоч яг одоо ингээд эргэж харсан би бас л жоохон галзууны өдрийн хэмнэл шиг юм бичээд авчиж. За тэгээд үргэлжлүүлээд тэрэн дээр дурдсан зүйл дээр болохоор гидсний ашигтай бактерийн тухай ярьсан. Гидсний ашигтай бактери бол бүр хамгийн чухал зүйл. Ерөөсөө гидсний бактери бол эрүүл мэндийн хамгийн чухал зүйл. Гидсний бактери бол бүх зүйл гэж хэлжээ. За тэгээд гидсний бактеритай холбоотойгоор одоо яг аутоиммун дархлааны системийн өвчтөө тэгээд бамбаа өвчтөө хүмүүсийн хувьд болохоор шар бурцаг агуулсан зүйл хэрэглэж болохгүй, сүү цагаан дээр лактозтай зүйл хэрэглэж болохгүй. Тэгэхээр Монголд жоохон яг нөгөө органик тийм ашигтай бактери олдоц байхгүй, олдохгүй байх шиг санагдсан. Гэхдээ ер нь гадаад руу захиж авчихгүй бол эмийн санд бол ерөөсөө тийм яг бамбаа өвчтэй хүмүүсийн уух ашигтай бактери бол байхгүй лээ. Тэгэхээр ашигтай бактериа заавал ууж пробиотик хэрэглэж гидсний бактериа нэмэх хэрэгтэй. Тэгээд бамбаа өвчтэй хүмүүсийн хувьд гидсний бактери бас маш багасчдаг. Тэгээд дархлааны системийн басны өвчин болох гидсний үрвсэлт өвчинд өртөх магадлал их байдаг. Англиар болохоор leaky gut гэж хэлдэг. Одоо ингээд гоочдаг гэх юм уу ингээд бүх шим тэжээлээ өөртөө авч чадахгүй ингээд бүх юм ингээд алтаад гоочддаг. Уг нь бол хүний идсэн уусан бүх юм нарийн гэдсний ханаар шимэгдээд шим тэжээлээ тэгэж хүн авах хэвээр. Одоо жишээлбэл та B витамин, магнийгаар баялаг үхрийн илэг байдаг ч юм уу ингээд хүнсний бүтээгдэхүүн хэрэглэн штэ. Тэгэхээр тэрийг идээд ходоодонд ороод затраад ингээд явж явж байгаа хамгийн сүүлд нарийн гэдсэнд очдог. Тэгээ нарийн гэдсний яг ханаар хүн тэр амин нэмүүдэд шимж авдаг. Яг хэрэгтэй шимтэжээ лээ. Тэгэхээр яг
гидсний бактери байхгүй нарийн гидс асуудалтай болсон тохиолдолд хүн өөрөө зэрэгтэй шим тэжээлээ авч чадахгүй зүгээр ингээд гадагшлуулчдаг одоо BSE ялгаруулчин гэсэн үг. Тэгэхээр энийг болов яг leaky gut гэж хэлээд байгаа нь би ойлгосон ч тийм баттай мэдэхгүй. Тийм учраас яг ийм дархлааны өвчтөн хүмүүс гидсний ашигтай бактери хэрэглэж бактериа дэмжих ёстой. Тэ харамсалтай нь яг ууж болох ашигтай бактерийг хаана ямар нэгэн сайн зарж байгаа бол би мэдэхгүй. Өөрөө хайж үзсэн дандаа л яг шар буурцагтай эсвэл сүүний агуулмжтай байгаа даа. Тэгэд энэ болохоор Хашимото өвчтөй, Грейвси өвчтөй хүмүүст хариутай шүү дээ. За. Хол зүйл бол усны шүүлтүрт алах. Усаа заашгүй шүүж уух хэрэгтэй байна. Яа тэгэхээр одоо бамба өвчнд болохлээр бамба өвчө үүсгэд ч юм уу хүрэгдэх бас нэг зүйлүүдийн нэг нь йодын нутагдлалд орох байдаг. Ер нь ал гипотиреоидизм өвчтэй хүмүүс йодын нутагдлалд орсноос болоод нэг даврын нутагдлалд орох ч юм уу бамба ажиллагаа тоглох тийм эрсдэл байдаг. Гэхдээ дархлааны системийн өвчтөй буюу аутоиммуны өвчтөй хүмүүс йод болон йод агуулсан хүнсийг хамаагүй хэрэглэж болдгүй. Яагаад гэвэл йод нь дархлааг дэмждэг юм одоо эрсдэл бодис. Тийм болохоор хэрвээ та йодыг хамаагүй хэрэглэж юм бол таны дархлаа итвчээ тий дархлааг ч одоо бүстэлж ин гэсэн үг байхгүй. Тэгэх хэрхэн итвхтэй болсноос болоод дархлаа чинь илүү их тоогоор эсрэг бийдийг үйлдвэрлэх эрсдэлтэй. Тэгэхээр эсрэг бийт чигснэ гэдэг бол таны биед үрсэлний мэдэн мама болж харуулж байна. Бүр илүү давшилттайгаар дайрна гэсэн үг. Тийм болохоор йодыг бол хамаагүй хэрэглэж болохгүй. Гэхдээ бамбаа үйл ажиллагаа хэвийн автод йод олвол хүний биед чухал хэрэгтэй байдаг. Тэгэхээр холоор болон фотоор гэсэн бодис нь хүний биед йодыг одоо угааж цэвэрлээд йодоос нэг салгачдаг одоо йодыг байхгүй болгочдаг гэж хэлж байна. Тэгэхээр та усаа заавал шүүж уух хэрэгтэй. Яагаад гэхээр одоо карантинаас гожиж байгаа усанд чинь янз бүрийн металлууд байдаг. Дээрээс нь бохирдол байгаа, зэв байгаа. Тэгээд тэр болгоныг аль болох багасгахын тулд тэр нөгөө усны суугч нь амар олон жилийн илэгдэлтэй зэвтэй байгаа тэр болгоноос цэвэрлэхийн тулд холоор нэмж өгдөг штеп. Тэгэхээр карантинаас гожиж байгаа ус холоортой. Тэр холоортой усыг та уугаад үсэндээ хэрэглэх юм бол биендэх йодоо л ингээл угаагаад ажиллахад байна гэсэн үг. Тэгэхээр заавал усаа шүүж уух хэрэгтэй байна. Бүр энэ бол зайлшгүй хийх ёстой зүйл. Хоёрдугаарт усанд орох шүршүүрийнхээ усыг ч гэсэндээ шүүгээд цэвэрлэж оруулах илүү сайн гэдэг хэвчлээ. Тэгэхээр нөгөө өмнө ирсэн жилийн арьсаар бас яг дамжаад орчихно. Гэхдээ хэрвээ танд яг шүршүүрийнхээ усыг ч юм уу те усан дарах усаа шүүх боломж байхгүй бол ядаж зайшгүй ууг усаа шүүж хэрэглээрэй гэж зөвлөж ийлээ. Тэгээд карантины усанд фотоор бас агуулагддаг гэж хэлжсэн. Тэгээд үүнээр нэмээд хэлэхэд фотоор бас хүний биеэс йодыг цэвэрлэж ингэж үгүй хийдэг учраас оо авахта фотоор агуулаагаа авч хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр бамба балчирхан ямар нэг асуудалтай өвчтөн хүн бол фотоор агуулсан зүйлс хэрэглэж болохгүй. Аа тэгээ холоор агуулсан зүйлс хэрэглэж болохгүй. Тэгэхээр карантин усууж болохгүй, карантин усанд хамаагүй орж болохгүй гэхэлэр та бассейнд орж болохгүй. Бассейны холоор бол бүр амар үнэртдэг штэ маш их хэмжээгээр холоор хийсэн байдаг. Тэгэхээр бассейнд хамаагүй сэлж болохгүй юм байна. Би болохоор нөө усан сэлэх маш дуртай. Тэгээд усан сэлж өөр стрессээ их тайлдаг, хавхгүй. Тэгэхээр их тайвширдаг. Гэсэн харам хамаг ядал байхгүй болоод идэв гэсэн юм элэ. Тэгэхээр одоо сэлмээр байвал голд ч юм уу нууранд сэлж явахгүй бол холоортой усан сэлж болохгүй юм элэ. Тэгэхээр та нар энэ бүхнийг бас анхаараарай. Би бас усны шүүлтүүртээ алий карантин даа ер нь фильтр ч юм уу суулгах даа. Тэгээд энэ зөв шүүлтүүрүүд их байдаг ч тийм юм суулгах гэж бодож байгаа. Тэгэхээр хаана ямар шүүлтүүр илүү сайн байна сайн мэдэхгүй л энэ доор судалж байгаа. За тэгэхээр ийм байд юм байна. Усандаа заавал шүүлтүүр хэрэглэнэ.
За тэгээд бамбайн сүрэг нөлөө үзүүлдэг, бамбайн үйл ажиллагаа бас улам дордуулдаг зүйлсийн нэг нь нүүрс гэдэг юм байна. Тэгэхээр манай Улаанбаатарын агаарын хата ямар бэлээ, ямар нүүрс бүр ингээд үнэртэй хоолоо хорсгоод байдаг шүү дээ. Тэгэхээр Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс олол бамбай болж байгаа асуудалтай орох эрсдэл бол бүр маш өндөр байд юм байна гэж ойлгосон. Ер нь аль энэ агаарын бохирдол, хүрсний бохирдол, тоос шороо, тэгээд мөнгөсний бохирдол, хүнд металлын бохирдол бол хүний биеийг маш их бохирдуулдаг. Дархлааны яг өвчин үүсгэх бас яг тэр суур үндэс болж өгдөг гэдэг хэвчлээ. Одоо Изабелла эмчийн түүхийг ярих юм бол Изабелла эмчийн одоо багада амьдардаг байсан тосгоно яг Чернобильтай Чернобильд өхөрш яг хилэлдэг тийм зэргэлдэг тосгон байсан юм байлээ. Тэгээ яг тэр үед 3-аас 4 настай байсан гэдэг жилье. Тэгээд яг тэр үеэс эхлээл ер нь би энэ ингээд нүдчихсэн анхны хортлогод авч исэн гэдэг жилье. Тэгэхээр тэндээс яг нөгөө цөмийн станц дэлбэрснээс олоо тэр маш их биед хор үүсснээс одоогийн ерөнхийдөө ал дахлааныхын өвчний эхлэл асан гэж ярьж байлаа. Тэгэхээр орчны энэ бохирдол маш том юм нөлөө үзүүлдэг юм байна лээ. Тэгэхээр одоо манай агаарын бохирдлын хэмжлэлээр хүнд металлууд бас байдаг шүү дээ. Тэгээд автомашины утаанаас гэсэн тэ хүнд металл гардаг. Тэгээ бодглохлоор ер нь бол нүүрсний утаа, хүнд металлын утаа гэд агаарын бохирдлаас хамаарал бидний өвчин улам дордоод байх магадлал маш их байгаа юм байна лээ. Тэгээд би ч гэсэн яг бодоол байгаа сүүлд ингээд нөгөө өвчин маань улам хүндэржсэн жилүүдийн бодлоор яг манайх 12 оноос хамгийн доотлын давхарт амьдрдаг байсан баггүй 12 оноос яг шинэ байранд ороод хамгийн доотлын давхар нэг давхарт амьдрдаг байсан. Тэгээд цонхон бүр ингээд бараг гацартай цэцүү тийм нилээн амхан байсан. Тэгэнгүүт яг манай цонхны урагшаа машинууд ингээд зогсоол тавингууд яг ингээд машин ингээд цонхтой маань ойртод ирдэг. Тэг өвөглийн цагт бол хүмүүс ч нэг өглөө эхлээд машина халаадаг штэ, машина халаад өрчдөг. Тэгэнгүүт л яг машины тэр амар утаа манай цонхро амар орж ирдэг гэсэн багхгүй. Тэгэл дээрэс нь нүүрсний утаа ч гэсэн орж ирдэг. Тэг одоо бодоод тахад тийм зарчмаар би бүр маш их хүнд металлын хортлогод орж исэн юм болов гэж өөрийгөө бодоод байгаа. Тэг тэрнээс болоод миний бамбаа үйл ажиллагаа бүр маш дорцсон байж магтгүй. Яг манай гэрийн тэр юу болов утаа бол амар байдг хэсэн. Яг нүүрсний утаа орж ирэн тэгээ дээрэс нь машинууд өвөл халаахлаар анги бүр орж ирээд байдаг. Тэгээд манай байр жоохон асуудалтай байр асуултаа доороо доод подвал нь ингээд усан давтсан амар чихтэй байдаг. Тэгээ ер нь байр маань их чихтэй. Яг өвөл халаахлаар халаалт ирчихлээр ингээд нөх халаалттай гаагүй байгаа юм шиг байдаг боловч зундаа их чихтэй байсан. Тэгэхээр нөгөө түрүүний хэлжсэн хөөц гэдэг бас дүгэл байх магадлалтай юм байлээ. Тэгэхээр зөв чихтэй байр, тэр утаа гэдэг бол бүр маш эрсдэлтэй зүйл юм байлээ. Тэгээ манайх чинь тэнд 12 оноос хойш 20 оны хүртэл амьдарсан. 8 жил тэнд амьдарсан. Тэгээд 20 оны 9 сард арай өөр байрлал нүүсэн. Тэгээд одоо л бас агаар магаар арай дээр байгаа. Тэгээд чүгөө машины утаа орж ирээд тахаргүй хамаагүй цэвэрхэн болсон. Тэгэхээр тэр 8 жилийн хугацаанд ийм байдлаар хорцсон байх магадлалтай байна гэж бодсон. Тэгээд сүүлд бас ажлынхаа журмаа би шинжилгээ өгсөн чинь мөнгөөс нь хардлагатай байна гэж гарч исэн байхгүй. Тэгэхээр ер нь та бүхэн ч гэсэндээ өөрсдийнхөө хүнд металлын хардлагатай байна уу, мөнгөөс нь хардлага байна уу тэрийг анхаарах хэрэгтэй юм байлээ. Тэгээд агаар бас чухал, ус чухал тий бидний саршгүй хэрэглэн штэ. За амар олон юм ярьчлаа. Тэгэхээр фотоор агуулсан зүйлсийг хэрэглэхгүй. Тэгээ холоороос бас хол байна. Тэгэхээр гэр мэрээ цэвэрлэхдээ ч гэсэн холоор агуулж хэрэглэж байгаа бол бэлгийн өмсөө тэгээд аль болох өөртөө хамаагүй хөрөхгүй авах дээр анхаараарай. За тэгээд бас нэг ер нь ингээд нөө Хашимото өвчинч тэр бамба болчихоо даврын дутагдал дээр чсэндээ хамгийн их дутагддаг зүйл бол нөө селен гэдэг. Селен маш чухал. Тэгээ селений дутагдал байгаа хэсгийг шалгаарай гэж хэлжсэн. Тэгээд одоо хүний биед ингээд хүнд металл, мөнгө усны ч юм уу хортлоонд орсон байлаа гэхэд тэр хортлооноос яаж
салах вэ гэдэг зөвлөгөө өгсөн чинь тэр дотор селен уух хэрэгтэй гэж зөвлөж илээ. Селен бол бүр маш үний биеэс мөнгөн усыг зайлуулж мөнгөн усны хордлогоос цэвэрлэхэд, хордлогыг тайлахад селен чухал нөлөөтэй байл шүү. Харилцаагаар 200-аас 400 микрограммаар өдөрт. Тэгээ өөрийнхөө нөгөө селений дутагдал энэрийг бас шалгаад шалгуулад үзээд тунгаа тохируулах хэрэгтэй. Селений бас ач холбогдол нь юу юм бэ гэхэлэр Т4 дааврыг Т3 болж одоо яг цохистойгоор Т3 болж хувирхад маш чухал нөлөөтэй тим эрдэс юм байлээ. За тэгээд миний бас нэг мэдэж авсан зүйл юу гэхэлэр мөнгөсний хордлого зөвхөн энэ агарын бохирдол авто машины хутаанаас гадна шүдний эмчилгээнд бас байдаг юм байна. За тэгээд би яг Монголд яг шүдний лампунд ч юм уу тэр нөгөө дүүргэж байгаа бодисны юу ортыг болов мэдэхгүй байна. Интернэтээ сайж үзсэн яг баттай өртөө мэдээлэл гараагүй. Америкт болохоор шүдний ламп хийхдээ ингээд нөгөө мөнгөлөг дүүргэлт гэж хэдэм байнал та. Silver filling гэдэг. Тэгэхээр тэр нь хэдийгээр мөнгөлөг дүүргэлт гэж хэлж байгаа ч гэсэн яг тэрний 30-40% нь л мөнгөний орц байдаг. Тэгээд үлдчихэж байгаа 40-50% нь болохоор мөнгөөс араа. Тэгээд бага хувьд нь зис ч юм уу ингээд өөр металлууд орд юм байна. Тэгэхээр тийм зүйлийг шүдэндээ хийлгэсэн махад хүмүүс болохоор одоо эмч нараас тийм тайлбар өгдөг гэлээ юм шүдний уг гүнд орсон тэр мөнгөөс ямар ч асуудалгүй ямар ч аюул байхгүй гэж хэлдэг ч гэсэндэ тэр нь яг үүндээ тодорхой хэмжээгээр мөнгө усыг ялгаруулж байгаа. Тэг хүн яг тэр лампотой эмчилгээтэй шүдээрээ юм зажлаад идэх болгонд баг зэргийн мөнгөөс шүсэнд нь ингэж давхар ороод тэг хүн хортчихдаг тийм бас зүйл байд юм байна. Тэгээд Монголын Монгол одоо шүдний эмчнэр ламбанда яг юу ашигладаг юм бэ? Ламбаных нь арц нь юу гэдэг юм бэ? Ер нь тэр нь бас айгүй мэдээлэл байдгүй байлээ. Тэгэхээр шүдэл ламбдуулахтаа шүдний эмчлүүлэхтэй тэр ламбанд ч юм уу тий тухайн хэрэглэж байгаа зүйлд нь ямар бодис орж байгаа мэдчих хэрэгтэй байлээ. Тэгээ одоо нэгдэр баримтат кэон дээр нэг ихтэй ярьжсэн. Ашимото өвчтэй. Тэгээд толгой нь маш их өвддөг байсан. Ашимото өвчтэй гэдгийг мэдсэн. Тэгээд нөгөө эмчилгээнийхээ зүйлсийг хэрэгжүүлжсэн ч гэсэн өрөөсөө би энэ зүгээр алдахгүй. Тэгээд маш их ядардаг. Толгойн өвдөлт бол бүр амжигтай байсан гэж. Тэгсэн чинь өрөөсөө яг тэр бүхний уул суур хүндсэн шүднийх нь ламбанд байсан байлээ. Ламбанд нь мөнгө усны орцоорцол. Тэгээд мөнгө усанд хордоод байдаг. Тэгээд тэрнээс олоод ингээл би энэ ингээл муудаал хэсэн. Тэгээ ерөөсөө тэрийг гэж анхандаа ол гадарлаагүй тэгээд мэдээд тэр дүүргэлтэд солиулаад мөнгөөс гаргаснаар биен дээрсэн гэд. Тэгэхээр та бүхэн ч гэсэн шүдний эмчлүүлэгтэй шүдний тал дээр эмчээсээ бас асууж агаарэ. Юу байд юм бол гэ би бас нилээд лампотой тэгэл ота ламбанд нь юу ямар материал ордог гэсэн юм бол та яана гэж ямар санаа зовол өнгөрсөн. Тэгээд яг цэвэр мөнгөөс биш юм аа гэд мөнгөөсний хайш авуулсан тийм базарч гэсэндээ дүүргэлтэн дээр хийдэл юм шиг үйлээ. Тэгээ яг хэрвээ энэ талаар мэдчихв юм байвал надаа мэдээлэл өгөөрэ. Монголд шүдний ламбанд ямар материал хэрэглэдэг болоо тэр талаар мэдээлэл өгвөл баярлалаа шүү. Би тэгээд дараа нь Facebook хуудсаа даагчд олон сонсогчдоо тэрийг яг тодруулаад мэдээллийг хүргэнэ. За тэгээд Монголд бас яг авдаг үгүй би мэдэхгүй. Гэтэ шүдний ламбанд ч юм уу шүдний ламбнаас хордж байгаа тэнд нь мөнгө ус байгаа, мөнгө усны хордлогод орж байгаа эсийг шалгадаг тест гэдэг юм билэ. А шинжилгээ. Тэгэхээр Мелиса тест гэж нэрлдэг. Тэрвэр олвол шүдний эмчилгээнд мөнгө усны орцоос хордж гэнэ үгүй юу гэдгийг шинжилдэг шинжилгээ юм билэ. Гэтэ Монгол тийм шинжилгээ байдаг хэсэг мэдэхгүй байна. За тэгээд хэрвээ та өөрийгөө мөнгөөсөнд хардж байгаа ах гэж бодож байвал ер нь мөнгөөсөнд хардлагатай гэж үзэж байвал мөнгөөсөнд хардлагыг биеэс дайлуулах, биеэс цэвэрлэх юм хит хит арга байдаг юм. Гэхдээ энэ аргууд жоохон яг Монголын нөхцөлд хамгийн боломжтой селен уух юм байна л гэж би бодсон. Cilantro oil гэдэг багхгүй cilantro tos гэдэг. Cilantro гэдэг нь нэг тийм
яг хаана урах юм бэ? Нэг ургамал юм шүү гэлээ. Силентро гэд Google дээр энэ төр бичиг үзэхлээр орсоор энэ төр бол килентро гэж гарч ирээд хэлээ. Тэгээд яг Монгол тийм нэршил бол гарч ирээгүй. Испани хэлтэй орнуудад урах юм уу? Латин Америкийн орнуудад урах юм уу? Испани урах юм уу? Испани хэлнээс л орж ирсэн үг юм шүү гэлээ. Тэрний тос, тэр ургамлын тос нь биес мөнгөн усыг зайлуулахад биес мөнгөн усыг цэвэрлэхэд тусалдаг гэж хэлээ. Мөн пектосал С гэдэг зүйл нь бас цэвэрлдэг. Тэгээ н пектосал С гэдэг нь яг юу юм бэ гэдгийг харахад энэ нь ихэнх юунд ихэнх чимсэнд байдаг. Би энэ ингээд шингэж уусдаг эстлэгийг хэлтгэл юм шүү гэлээ. Тэгээ ер нь бол хоол одоо хоол хүнсэнд маш их хэрэгэлдэг. Ингээ биеийг нэг бэхжүүлэх, тэгтгнүүр болгох, бэжүүлэх энэ төр төрөлд гэсэн байлээ. Гэтэ бас яг монголоор сайн мэдээлэл олж чадаагүй. Тэгээд дараа яг энэ хоёр зүйлийн тухай илүү сайн судалтаагаад мэдээлэл хүргэнэ. Тэгээд дараагийнх нь болохоор сэлийн уух. Тэгэхээр мөнгөн усаас биеэ детокслий, цэвэрлэе гэх юм бол сэлийн уух хэрэгтэй. Хоёрдугаар бамаа булчирхаан лаврын имээ илүү яг нөгөө нэг үр дүнтэй, зөв цохистой байлгах гэвэл бас сэлийн уух хэрэгтэй. Яагаад гэвэл бидний ууж байгаа левтероксин, бэрхшээлийн имээ левтероксин юм уу? Эсвэл нөгөө солонгосон байдаг шүү дээ. Синтероксид гэдэг лөө. Ер нь л яг адилхан юм. Бүтцэн ч гэсэн аль аль нь Т4 даавар агуулдаг юм. Тэгэхээр Т4 дааврыг ууснаар Т4 гэдэг бол итгэхгүй даавар гэдэг юм байлаа. Тэгэхээр та нар миний оруулж исэн левтероксин нэмийн тухай постыг уншижсэн бол сайн мэдж байгаа. Т4 даавар бол итгэхгүй даавар. Тэгэхээр энэ левтероксин, левтероксин гэдэг юм бол итгэхгүй Т4 дааврыг агуулдаг юм. Энийг болохоор яг лабораторид гаргаж авсан синтез одоо хиймэл даавар гэж хэлж болох бах. Ийм даавар. Энэ бол энэ дааврыг Т4 дааврыг ууснаар Т4 даавар одоо бидний биед ороод Т3 болж хувирах хэвээр. Ер нь бол Т4 даавар нь итвэхгүй Т4 даавар нь итвэхтэй Т3 даавар болж хувирдаг. Бөгөөд Т3 даавар нь бамаа үйл ажиллагааг сайжруулахад нөлөөлдөг. Т3 нь болохоор итвэхтэй даавар юм байлээ. Тэгэхээр селенийг ууснаар Т4 дааврыг зохистой Т3 болж хувирахад тусалдаг. Би өмнө нь бас яг дээр пост нэр оруулж ирсэн. Зарим хүний бие болохоор Т4 даавар яг зохих усаар хувираагүйгээс болоод юм уруу Т3 даавар үүсчдэг. Тэгэхээр уруу Т3 даавар үүсэхлээр энгийн шинжилгээн дээр таны дааврын дутагдал, дааврын хэмжээ чи хэвэн байгаа юм шиг гараа. Тэгээд чөлөө Т3, Т4 дааврыг ингээ үүсэхлээр хэвэн байгаа юм шиг гараад идэг хэрнэ. Нөгөө Т3 нь уруу үүссэн. Тийм болохоор яг зохих нөгөө ястаа үйл ажиллагаагаа бийт хүргэхгүй зүгээр шинжилгээн дээр хэвээ юм шиг харагдаад байдаг. Тийм зүйл байдаг. Тэгэхээр тийм зүйл тохиолдуулахын тулд селенийг уух юм бол бас сайн нөлөөтэй мэлээ. Тэгвэл Т4-ийг яг зөв зохистойгоор Т3 даавар болгож хувирх нь. Би хараа жоохон нуршуу тайлбарлаж шугаалаа. Тэгтээ ойлгосон байх гэж найдаж байна. Тэгэхээр ямар ч байсан та нар заавал селениг авч уугаарай. Тэгээд селенийн хэмжээг эмчтэйгээ ярилцаж байгаа тогтоох хэрэгтэй. Биеийн хортлоготой холбоотой бас нэг чухал зүйл бол илэг. Илэг бол биеийг хоргуужуулдаг, аливаа одоо биед орж ирсэн бацийг шүүдэг хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр илгээ маш сайн дэмжиж явах хэвээр. Ер нь бол дархлааны системийн өвчтөе хүмүүст ч тэр бамба булчирхаа ашимото бамба булчирхаа дутагдал ашимото өвчтөе хүмүүст ч тэр илэгний үйл ажиллагааны тохиолдол маш их үүссэн байдаг гэж ярьсан. Лаг амар өөрөө мэддэм шиг ярьсан. Тэгэхээр илэгний үйл ажиллагаа хэр байгаа вэ гэдэгт та юу нэ сайн анхаарч ах хэрэгтэй юм лээ. Илэг цус гэд хамтдна. Тэгэхээр илэгний үйл ажиллагаа чинь агуулсан бол таны бие хор шуух чадвар нь бас муудаад илүү хортоод ах магадaltaа. Тэгэхээр
элэг цусаа сайн дэмжих хэрэгтэй шүү. Яг тэрийг бас сануулж ялээ. Тэгээ би яг энтэй холбоотойгоор Изабелла эмчийн вебсайт дээрээс элэг цусны үйл ажиллагаа бол Hashimoto гэсэн нийтлэлийг уншсан. Тэр талаараа та нарт пост мэдээ оруулнаа гэж хэлсэн боловч нэг оруулахгүйсээр унтчихлаа. Тэгэхээр дараагийн удаа яг элэгний үйл ажиллагаа Hashimoto хоёрын талаар пост оруулаа. Тэгээд бас нэг дугаар, подкастын дугаар олгож ярих гэж бодож байна. Тийм болохоор энийг одоо ингээ архив. За тэгээд Изабелла эмчийн баримтат кинонуудыг үзэж агаад бас нэг мэдчих авсан зүйл болохоор одоо жирэмслэлт болон хүүхдийн хөгжлийн талаар байсан. Ер нь бол бамба болчирхан асуудалтай болно гэдэг энэ дотоод шүрлийн асуудал бол үргүүдлийн бас нэг шалтгаан байдаг. Үргүүдэл жирэмслэлээ гэхэд өсөлтгүй болох, зулбах гэх мэт харамсалтай зүйлс нь бамба болчирханаас болох тохиолдол байдаг. Тэгэхээр яг энтэй холбоотойгоор яг нэг ангийг бэлдсэн байсан. Motherhood interrupted буюу ингээд ээж болоход цаад болсон гэсэн нэртэйгээр нэг дугаар нь гарсан. Тэгээ би тэндээс яг өмнө нь өрөөсөө сонсож байгаагүй хитүү зүйлсийг мэдчих авсан. Тэгэхээр та нар хэрвээ мэддэг бол hypothyroid mom гэдэг тийм сайт байдаг. Тэгээс wellnessmama.com гэдэг нэг юм бамба өвчтэй, Hashimoto өвчтэй, эсвэл гипотиреоидизм өвчтэй юм ээж нарын бэлддэг бас яг юм адилхан өвчтэй хүмүүсийг дэмжих зорилготой юм вебсайтууд байдаг. Тэгээд тэр сайтын одоо ээж нар энэ төр оролцоод ярилцжээ. Тэгэхээр тэрэн дээр ингээ ярьснаар болвол Америкт олол жишээ нь эмэгтэй хүн жирэмсэх юм бол заавал авах ёстой шинжилгээний нэг TSH буюу бамба дааврын хэмжээг хэмждэг байнал та. Одоо манай Монголд ч нөгөө дах тийм бүү сүрье БЦ вирус гэдэг заавал авах ёстой шинжилгээ гэхдээ яг тэр шиг хэмжээнд ороод хэлэхээр Америкт олол бамба дааврын шинжилгээ TSH-ийн төвшнг бол заавал шалгадаг гинэ. Тэгээд най тэрэн дээр тэр hypothyroid mom.com-и одоо үсгэн байгуулагч эмэгтэй ярьснаар болохоор тэр эмэгтэй 2009 онд анхныхаа жирэмслэлтэй анх жирэмсэлжсэн юм. Тэгээд тэр үед биеийн ер нь нэг л тийм таагүй базахгүй байсан. Тэгээд эмчлэгтэй хэлсэн гэсэн юм. Тэр нь өөрөө хүлээж аваагүй нэ жирэмсэн болохоор хүн угаасаа л ядардаг. Жирэмсэн болохоор угаасаа л бие жоохон хавгуурдаг. Доктор мухаар ордог, ядардаг, унтамхаа болдог. Тэгээ бие сүлддэг, арахгүй шүү дээ. Жирэмсэн юм чинь наад чи нэг тийм тоогоод байх асуудал биш гэдэг юусе хүлээж аваагүй юм байна л та. Тэгээд тэр юм ихтэй бас тэгж хэлчихсэн. Бид нар хитрхийн юм нэг дуулууртаа байгаад байгаасаа сайн охин байх хэвээр хүмүүжсэн болохоор эмч ямар нэг юм хэлэхээр яг л эмчийн үгэнд ордог. А ямар нэг юм болохгүй байвал бурууг шууд өөрөөсөө хайдаг болохоос иш үгээ гэж тэмцдэггүй эсвэл би өөр миний зөвшөлт гэж хэлэхгүй зүгээр л юм бусад хүний үгийг хүлээж авдаг гэж ярьжсэн. Тэгээ тэр надаа бас яг үнэн санагдсан байхгүй би ч гэсэн яг л өөрөөсөө л буруу хаагаад хүмүүс ингээл чийл тэгээд авахгүй юу гэл эмчнэр чийлдэг тэгээд ойр дотныхон чийлдэг. Тэгэнгүүт тийм би л болохгүй байх надад л асуудал байна. Би л буруу бодоод байна гэж боддоосоо. Тэгээ ганцаараа би тийм биш л юм элэ яг тэр эмэгтэй яриаг сонсож байхад тэгээд тэр эмэгтэй эмчнэрт хэлсэн гэсэн эмчнэр хүлээж аваагүй тэгээд бодлого зулбаад хүүхдээ алдсан юм байлээ. Тэгээд тэрний дараа ингээд маш их зүйлийг ингээд ойлгоод би зүгээр л тэмцэх ёстой байж гэдгийг ойлгоод тэгээд судалгаанууд хийж хэлсэн юм байна л та. Тэгсэн чинь яг тэр эмэгтэй шинжилгээ жирэмсэн байх үед нь авахд TSH-ийн төвшин 10 гарсан байсан юм байна. Тэгээд эмч нь болохоор тэрийг хэвин гэж хэлсэн. Тэгээд одоо 10 гэдэг чинь амар өндөр штэ. Монголхотой яг адилхан л үздэг байлгүй. Тэгээд 2.5-аас дээш гарсан байхад хэвэн бишээ асуудалтай анхаарах хэрэгтэй гэж тэр Америкийн бамба болчихын холбооноос юм заавар гаргасан байсан юм байна л та. Тийм байхад эмч нь 10 гарсан байхад ингэж тэрийг тоогоо асуудал үүсгэгүүд нь
сүүлд нь бүр ингээд амар харамссан тухайгаар ярьжсэн. Тэгээд тэндээс бас нэг юу сонирхолтой зүйлийг битэж авсан. Тэгсэн чинь юу вэ гэхлээр Монголд ч гэсэн бодвол тийм л байдаг та. Яг тэр Америкийн бамба болчор хаан холбооноос 2007 онд тийм гарын авлага зааврыг эмчнэрт ингээд гаргасан юм л та. Ер нь бол тийм судалгаанууд хийгдээд шин заавар, шин эмчилгээний тийм зүйлс ингээд байнга ерөнхийдөө явагддсан юм гэж би ойлгосон. Тэгэхээр 2007 оны тэр заавар дээр жирэмсэн эмэгтэйн бамбаан тааврын шинжилгээ 2.5-аас өндөр байх юм бол энийг хэвэн гэж үзэхгүй. Энэ бол асуудалтай яаралтай анхааралтай авч тэр нөгөө тааврыг бамбаан тааврыг T4 таавраа штэ. Тэр тааврыг ингээд нэмэлтээр өгөх хэрэгтэй гэсэн тийм нэг заалтууд байсан юм л та. Тэгсэн тэр эмэгтэй болохоор 2009 онд тэг жирэмслээд хүүхдээ алдсан. Тэгээд гайхаад 2007 онд ийм заавар гарсан байхад яагаад манай эмч ийм мэдээгүй юм болов уу? Манай эмч сайн эмч шүү дээ. Тэгээд маш их гайхсан юм байна. Тэгээд удаач ахиад нэг судалгаа, статистик мэдээ үзсэн чинь тэр бама болчихсон албанаас, Америкийн бама болчихсон албанаас гарсан тэр заавар, тэр одоо гайд, тэр юу гэж хэлдэг юм бэ? Заавар. Заавар гэх юм байна тий. Заавар тэр зүйлийг болохоор нийт эмч нарын ердөө 11.5 ойролцоогоор 11.5% уншсан. Одоо тэр шинээр гаргасан ийм юм хэрэгжүүлэх хэрэгтэй мэн шүү, ингэж хэмжлэх ёстой, энэ шинжилгээ нь хариу юм байх ёстой шүү гэсэн тэр зааврыг болохоор яг эмч нарын 11.5% уншсан. Тэгээд 90% нь бол ерөөсөө танилцаагүй өнгөрсөн, завгүй байсан гэсэн тийм статистик судалгаа гарсан юм байна. Тэгээ яг тэгэхэд л ойлгосон энэ ер нь ингээд эмч нарт яг тухайн дээр өвчний талаар ингээд судалгаа шинжилгээ хийдэг шинэ заавар мэдээлэл ингээд хүрчээсэн ч гэсэндээ эмч нарт тэрийг уншиж танилцах боломж тийм их байдаггүй. Одоо өвчтөн тоогоо маш их цаг зав зарцуулаад ядраа тэгээд уншиж амжтгүй ч юм уу тийм тохиолдол айгүй их байдаг. Тэгэхээр өвчтнүүд өөрсдөө бас маш сайн судалгаатай байх хэрэгтэй гэдэг талаар ярьж байсан. Тэгээ би Америкт хэрвээ тийм байх юм бол Монголд ямар байх юм бол таа гэж бодож байлаа. Тэгээ Монголынхыг болов үнэхээр ямар байх юм мэдэхгүй. Би ч өөрөө эмч биш. Тэгээ тэр судалгаа шинжилгээ нь ямар байх юм, тэр заавар зөвлөгөө нь хэр хугацаанд ирдгийг, эмч нарт сургалт семинар гэж хэр болтгийг, ер нь тэр манай Монголын тэр бамбай холбоо молбоо гэж байдаг ч юм уу ч юм уу сайн мэдэхгүй байна. Тэгэхээр ер нь аль тийм маягаар явагддгийм байх. Тэгэхээр манад ч гэсэндээ тэгвч заавар зөвлөгөө шинээр ирдэг сургалт семинар болдог байлаа ч гэсэн бүх эмч нар тэринд хамруудах боломжгүй, бүх эмч нарт зав нь олддоггүй, бүх эмч нар тэр бүр уншаад байдаггүй байх магадлалтай. Яг хэдэн хувь нь уншиж байгаа зүйл бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор бид нар өөрсдөө маш сайн мэдээлэлтэй байх хэрэгтэй байна гэдгийг дахин дахин ойлгосон. За тэгээд хүмүүсийн хувьд бас нэг маш их яддаг зүйл байдаг. Төрсний дараах сэтгэл готрол, төрсний дараах хямрал гэд. Гэтэ яг үнэндээ энэ нь бас л бамбай асуудал байх магадлал маш өндөр. Их бас их эмгтээчүүдийн хувьд бамбай яг өвчний шинж тэмдэг, бамбай асуудлууд нь Хашимото өвчнөн ч юм уу, Грейвсийн өвчнөн хизээ илэрдэг гэсэн хүүхдэд төрөсний дараа бүр илүү огцон илэрдэг гэж онцлсан байлаа. Тэгэхээр хэрвээ бүхэд төрөөснийхээ дараа эмэгтэйчүүд, одоо магадгүй таны охин, таны найз, таны эгч дүү ч юм уу, бүхэд төрөөснийхээ дараа сэтгэл санааны готролтыг хүртөө тий маш их ядраад ер нь л ингээд би энэ нэг л биш байвал бас бамбайн шинжилгээ өгөхтэн байхад бас илүү төгөө мэлээ. Угаасаа ингээд жирэмсэлсэн эмэгтэйчүүд тааврын маш их юм салбалцлыг өөрчлөлтөнд орж байгаа штэ. Тэгээд тэрэн дээр бамбай асуудалтай болохоор бүр нэмэгдээд, бүр илүү ихээр ядраад, бүр илүү ихээр стресстэй, бүр илүү их гутраад байх магадaltaй. Тэгээд ер нь бол сэтгэл гутрал, депресс төрч байгаа хүмүүсийн одоо тий цаана бамбай хүчин нууцж авах тийм магадлал бас нэлээ өндөр байдаг. Шууд яг сэтгэл зүйн эмгэгтэй, сэтгэл зүйн ингээд асуудалтай гэж дүгнэхээс өмнө бамбайгийн бас үзэх хэрэгтэй байдığım хэлээ. Яг тэр баримтат кинон дээр ч гэсэн хэлчихсэн. Маш олон тийм зүйл дээр
цаана бамбаа хүчин байдаг гэнгүүт сэтгэл готрлын юм, сэтгэл готрлтон зориулаад гэсэн тийм эмчилгээнүүд аль бас хийдт юм аль та тийм эмнүүдийг уудаг. Одоо Америкт бол тэгэнгүүт тэр хүний цаад тэр суур нь болохоор бамбаа хүчнөөс болсон байдаг. Тэгэхээр төрсөн тийм эмгтээчүүдээс хитрхий тийм сэтгэл готрлтай бас тийм байвал анхаараарай, бамбагийн үзүүлэрээ гэж би бас давхар зөвлөе. Яг кинон дээрээс үзсэн мэдээлэлээр баримтат кино шүү. Баримтат кинон дээрээс баримтат эсвэл нэвтрүүлэг гэхтэй юм болов. Баримтат киноны хэлтэн ч арай буруу ч юм шиг тийм санаатай авчлаа. За яг одоо өнгөрсөн. За тэгэхээр төрсний дараа илүү илэрдэг. Аа бас нэг зүйл байсан. Дулавсан одоо жирэмсэн байж байгаад хүүхдээ алдсан хүүхдний эмцэн эмгтээчүүд ч гэсэндээ нөгөө төрсний дараа сэтгэл готрол гэдэг зүйл илэрдэг юм байна. Тэгэхээр нөгөө гипотиреоидизмтай холбоотойгоор бамбаа болчирхаатай холбоотойгоор тэгж зулавсан эмцэн эмгтээчүүд ч гэсэндээ бидний ядаж жирэмсний дараах төрөлтийн дараах сэтгэл готрол гэдэг зүйл маш ихээр илэрээд бамбаа өвчнүүдээ бамбаа шинж тэмдгүүд илэрдэг юм байлээ. Тэгэхээр тэрнэр бас маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгээд надад болохоор яг энэ тохиолдсон баггүй юу? 2017 онд яг жирэмслээд тэгээд дараа нь 3 дахь сар дээр өсөлтгүй болоод тэгээд эмдчихсэн. Тэгээд тэрний дараа бүр миний сэтгэл санаа бол бүр ингээд бүр аимшигтай докторгүй болоод ингээд готролд ороод тэгээд би тэрийгэ бодохдоо ингээд нөгөө зулавсан эндснээсээ болоод өөрийгөө амар готроод ирэн гэж бодсон. Тэгээ маш их ядардаг байсан. Утаал ямар санаад итгэсэн ойр хүрээд тэгэл ядар тэгж одоо алдснаас хойш сар 2 сар 3 сар болсон ч гэсэн тэгээ маш их ядарсан ивэр. Тэгээд булчин ингээд нэг юм сулдаа сулраа зарим үед ингээд буяар ингээд нэг чимчигнээд бадаараад байгаа ч юм шиг тэр мэдрэмж төрдөөсөн баггүй. Тэгээ ус бассан маш их ундаг байсан. Арьс их уурааштай байсан. Хомс бас их хугардан тэгээд маш бухимдуу, маш эмзэг. Яа ер нь л их тийм хэцүү байсан. Тэгээд тэр болгоныг бол зүгээр яг өөрийгөө шаналаад, шаналсандаа стресстэй, депресд орчоод энэ гэж боддог байсан. Тэгээд одоо эргээ бодоод байхад яг бамбаа болчирхаа өвчин маань тэр үед ингээд маш хүчтэйгээр илэрчээсэн юм байна гэж бодоод байгаа. Тэгээд 17 он тэгж илэрчээсэн ч гэсэн би бүр хэдийн 2020 оны 3 сард анх ончлогдсон. Яагаад 2020 оны 3 сард ончлогдсон бэ гэхлээр 17 он тэгж эмчлээсээ хойш өрөөсөө жирэмслэхгүй л яваад гисэн. Тэгэл хүмүүс тэгэл эмч нар хэлсэтэй болохоор нэг болцсон болвол дараагийнх нь амархан болчихно асуудалгүй. Чи л хитрхи хүсээд ээ. Чи хүсээд байгаа учраас болохгүй байгаа гэж хүмүүс амир хэлдэг байхгүй. Одоо та тахтай амир сонин утгагүй ч үг юм шиг. Уу яг хитрхийн нэг зүйл дээр төвлөрөө тахаар бүтэхгүй байх магадлал байдаг л та. Бас тэрэндээ хитрхийн улаарснаас болоод стресстэй тохиолдол байдаг. Мэдээж хүн стресстэй тэгэхээр дагаад өндөвччихсэн стресстэй гэж эмч нар хэлж ийсэн. Гэтэ хинэн ч өрөөсө бамбан шинжилгээ надаас авч байгаагүй байхгүй. Хэвийн жирэмсэлтэй явж ясна гэнт өсөлтгүй алцсан. Тэр нь юунаас олоо бамбаа байсан уу гэж өрөөсө хинч хэлж байгаагүй. Тэгээд 17 оноос өмнө 2 жил бас жирэмслэх гэж оролдоод жирэмсэлж байгаагүй байсан. Жирэмслэхгүйсэн. Тэгж жаад 2 жилийн дараа жирэмслэлсэн. Тэгээд тэр хугацаанд жисэн мэдээж бас эмчд үзүүлчихсэн. Гэтэ хинэн ч ямар нэг тэмдэг аргатай юм хэлж байгаагүй. Тэгээд 17 оноос хойш тэгж яваа. Тэгээд 20 он хүрээд би ажлынхаа ихчээс яг RMC гэдэг имлийн талаар сонсоод тэгээд анх үзүүлэхээр шийдсэн. Ер нь бол хүмүүс олвол шаардлагагүй гэж хэрэггүй гэдэг чинь гэсэн нэг тийм бүрэн ингэж шинжилүүлэх хэрэгтэй юм шиг санагдаа. Тэгээд анх тэр шинжилгээнүүдийг өгсөн чинь бамбай навын дутагдалтай гэж гарсан. Тэгээд зөвхөн бамбай навын дутагдалтай ч аагүй, миний болохоор өнчн тархины даврын дутагдалтай гэж гарсан. Тэгээд ер нь бол бамбай өнчн тарх хоёр хоорондоо холбоотой гэдэг юм билээ. Тэгэхээр бас яг тэрнээсээ болсон байж магадгүй. Тэгээд яг тэр 17 оны зулавсны дараах ингээд бүр хацтай бүр ингээд амар сэтгэл готролд ороод заримдаа бүр нэг тийм амьдралын утга учир юм уу юм гэх мэтчлэн хүн хүнд юм боддог гэсэн. Тэгээд яг батар ингээд тавчсад би нэг л биш байгаа ойлгоо.
Яа маш их хард ард үдэлдэг бас ер нь л депресд л орсон байсан юм билий одоо бодоод байна. Тэгээд уг нь аль би ямар нэг юм шашин машингүй шашин хитэгдэггүй шашингүй үзэлтэй хүн баггүй. Тэгээд тэр үед талаар тэгж амар хямраад тэгээ яг нэг найзтай ажиллаж намайг бөөд үзүүлэх гэж хэлээд тэгээ ингээд хүн амар хямраад амар юм алан асуудалд орчлоорэ хитэгдэггүй байсан зүйл рүүгээ хүртэл ингээд тусламж хүсээд очимоор санагдтiin байлээ. Тэг яг бол тэгж очоогүй сте. Тэгээд яг зориглоод анх найз залуудаа өөр ихөө яг юу бодтоод ямар хэцүү байгаа талаар хэлсэн. Тэгээжтэй хэлсэн. Тэгээд бас дотны хит найзтай хэлсэн. Тэг яг зарим нь болохоор намаа одоо яг манай ээж аав хоёр бол яг ойлгосон. Найз залуу маань ч гэсэндээ ойлгосон. Гэтэе найзууд бас манай болохоор бас сайн ойлгоход чадаагүй. Тэгээд ингээд сэтгэл готролтой ороод ийм юм бодогдоод гэж хэлсэн чинь нэг найз маань болохоор намуу чи өмнө нь илүү ухаантай байждаг гэж хэлсэн ахгүй. Тэгээ би яг уу чир чинь ингээд дотны хүмүүстэй өөрийнхөө тийм готрол дотроо юу бодож ясныг гаргаж илэрхийлэн гэдэг чинь бас маш их зориг шаарддаг. Тийм амархан биш шүү дээ. Тэгээ би яг уу шууд ингээд би амар депресстэй сэтгэл готролтой ороод ингэсэн гэж хэлээгүй л дээ. Ингээд өөр юмнуудтай ингээд нийлүүлээ. Тэгээд тэр үед нагнууд болвснаас хойш юм ч намайг фоли хүчил байнг уух хэрэгтэй гэсэн. Тэгээд би фоли хүчлээ. Одоо самдгүй 1000-аар хүчсэн билүү? Их л өндөр тунгаар хүчсэн. Тэгээд байнг удаа гэсэн. Тэгээд байнг готрал гэсэн. Тэгээд тэр үед фоли хүчлийн тун ихтэх ч юм уу тийм асуудал байдгүй гээд хайж үтсэн чинь фоли хүчлийн тун ихцэн тохиолдолд хүний сэтгэл зүйд нөлөөлөөс готралд ордог гэдэг тийм юм уншижсэн баггүй. Тэгвэл яг тэрэн дээрээ бодоод би яг энэс болсон болов гэж бодонгута хүмүүст яг нөө зориулж хэлэхдээ энэ фоли хүчлийн илүүдэл тунгаас алаад би сэтгэл готраад ийм байдалд ороод би бүр ийм хямарсан байна гэж тайлбарлсан. Тэр нь надад ингээ өөрөөгөө илэрхийлэхэд бас айгүй амар болгосон баггүй. Ямар нэгэн юм дээр ингэж юм шалтгааны нүгж байгаа тайлбарлахгүй болов шууд өөрийгөө би ингэж готорсан гэж хэлэхээр арай зориг өрөхгүй байсан. Тэгээ одоо тэр үед бол мэдээгүй одоо ингээд бодож байхад фолийн хүчил гэдэг чинь ерөөсөө B1, B6 витамин. Тэгээд фолийн хүчил болвол нөгөө синтетик аргаар гаргаж авсан. Яг байгалийн гаралтай нь бол биш юм байли. Синтетик аргаар гаргаж авсан хэлдэг. Тэгээд ер нь B витамины төрлүүд бол мэдрэлийн мэдрэлтэй маш холбоотой байдаг. Тэгэхээр B витамины дутагдлалд орсон хүн ч гэсэндээ сэтгэл готрол автах сэтгэхүйн үйл ажиллагаа сонирн болох ингээд депресд орох гэх мэт шинж тэмдүүд илэрдэг. Та нар миний B витамин дутагдлын талаарх постыг уншсан бол мэдж байгаа. За тэгээд итгэжсэн. Тэгээд би тэр үед дотныхоо найзууд хэлж ахта яг нэг найзтай тэгж хэлсэн байхгүй. Өмнө нь гэл хүмүүс амиа хорлох ч юм уу эсвэл амьдралын утга учир мэтэрх гэсэн юм бодох ингээд тийм юм сонсхолоорэ би энэ хүмүүс ямар тэнийг юм бэ? Би бол хизээч ингэхгүй. Хүмүүс яагаад ийм ухаангүй байдаг байна гэж боддгоо байсан. Тэгсэн чинь яг өөр дээр ингэ тулгардаг юм байна. Энд чинь хүн ухаангүй ч юм уу тэнэгдээ биш. Харин энэ сэтгэл зүгөө дотоод яг ингээд байтал нь бүр ингээд амар зовоод маш их тарчлаад тэгээд ирэхээр ингээд цаанаасаа юм болдог. Тэгээд тэр тарчлаанаасаа салахын тулд ингээд тэр чинь хүний ингээд бие махбод физиологи өвддөг шиг сэтгэл зүйн одоо өвдөж гэн гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр тэр өвчнөөс салахын тулд тийм бодолд орд юм байна гэдгийг хэлсэн чинь маань айдс надаа хариуд нь чи тэгвэл өмнө нь илүү ухаантай байсан юм гэж хариулж байгаа юм. Тэр бас л ёо амар хүнд тусч ийсэн шүү. Хүн ингээд зориглоод өөрийнхөө асуудлыг ярьж байхад өөдөөс тийм хариул хэлээ. Тэгэхээр хэрвээ та нарт тийм асуудал энэ төр тулгарчвал тийм сэтгэл зүйч нь тавгүй байвал сэтгэл санаа тавгүй байвал миний Facebook хуудас руу чат хийчих болно шүү. Би тэр зүйлийг маш сайн ойлгоно. Зарим тохиолдолд хүмүүстээ ойр дотныхан ч тэрийг ойлгохгүй та нарт ингээд хитэрхи хайн харуугүй тэрэнд нь та нар бүр илүү юм зэглэ бүр их сэтгэл готролд орох магадaltaй байдаг. Тийм болохоор тиймэрхүү асуудал гарвал над руу чөлөөтэй бичиж болно. Би та нарыг ойлгоно. Адилхан өвчтэй учраас ер нь бол адилхан өвчтэй хүмүүс би биенийг илүү сайн ойлгодог шүү дээ. За тийм байна. Но би нөгөө жирэмслэлийн тухай арах бас бүр өөрийнхөө сэтгэл готрол материалыг яриад бүр хадуураад явчлаа тий. Өөр мэ нэг одоо нэг 10-15 минут яриад болчих واخ гэж бодчихсэн чи юу вэ? 20 гаруй минут нэмээд тэгэхээр өөрийнхөө готролын тухай ярьчлаа. За уучлаарэ. За тэгээд үргэлжлүүлээд яри. Тэгэхээр хэрвээ та ямар
тэр жирэмслэлийн тухай хаад тийжсэн. Ерөөсөө бамба болчихсан ямар нэгэн асуудалтай хүн бол хүүхэдтэй болохоор шийдсэн, жирэмслэхээр шийдсэн бол заавал өөрийгөө урдчилж бэлдэх ёстой. Тэгээд бамбаага хэвэн болгох тал дээр анхаарах хэрэгтэй. Аа тэгээд харамсалтай зарим нөө эрдэс витаминуудыг жирэмсний хугацаанд ууж болохгүй байдаг учраас жирэмсэн болохоор төлөвлөж байгаа бол айл их болох эртнээс тэднийг бийдээ ингээд аваад эрдэсүүдээ минералуудаа, витаминуудаа шингэж авах хэрэгтэй шүү гэж зөвлөж ийлээ. Тэгэхээр зайшгүй нөгөө нэг хэрэглэх ёстой зүйлс талхэр магний, B12, цайр, ферритин зэрэг бодисууд орж байгаа. Ферритин бол нөгөө төмрийн дутагдлаас сэргийлдэг бодис шүү дээ. Одоо нөгөө тусанд агуулагддаг. Би одоо яг нэг юм нэг юу яагаад баттгаад харж байна. Ферритин бол цуснд байдаг төмрийг агуулдаг уураг. Цусны уураг. Тэгэхээр ферритин гэдэгт нь болохоор бид нарийн мэддэг нэг төмөр агуулдаг. Тэгэхээр бамба Хашимото буюу дархлааны системийн өвчтөн хүн төмөр болоо йодыг хамаагүй хэрэглэж болохгүй. Заавал эмчээсээ зөвлөгөө авах хэрэглэхээр болол баг хэмжээгээр хэрэглэх бол болохгүй. Яагаад тэгэхээр төмөр ч гэсэндээ нөгөө дархлааг йодтай адилхан бүсдлээ тогтсон дэмжиждэг. Тэгэнгүүт таны эсрэг биет өсөх магадлал өндөр байдаг болохоор энэ нь маш анхаарал татах хэрэгтэй. Тэгэхээр ферритин уухстаа тэр нөгөө юг төмрийг агуулдаг цуснд хэрэгтэй уураг гэсэн үг. За тэгээд үргэлжлүүлээд мэдээж бас нөгөө пробиотика хэрэглэх гэсэн. Тэгээд жимс маш сайн хэрэглэх хэрэгтэй. Түүхий ногоо жимс хэрэглэх хэрэгтэй. Усаа сайн шүүж хэрэглэх хэрэгтэй. Нөгөө жимслэхэр бэлдэж байгаа хүмүүс ч гэсэн. Тэгээд нэрэ нэг таатай сайн юм юу гэхэлээ бид нар ашигтай бактерийг авахд жоохон хүндрэлтэй болчиход байгаа шүү дээ. Одоо Монголд байгаа их юм эсвэл би бүх юм санг үзэгөө болохоор бас мэдэхгүй. Миний орсон дээр бол байгаагүй. Дандаа сүүний хүчлээ лактостай эсвэл соёо буюу шар бурцтай байсан. Тэгэхээр тэгж чадахгүй байвал ашигтай бактери пробиотикийг өөртөө авах бас нэг байгалийн шалгарсан арга бол ясны шүл юм байлээ. Болооны ясны шүл ч юм уу эсвэл дахианы ясны шүл ч юм уу тий. Яг ясны шүл яаж гарах аргыг сураад ясны шүл мэл хэрэглэх нь бас ашигтай бактериа нэмэхэд тусалт юм байл шүү. Тэгэхээр та нар тэрийг бас анхаараарай. Тэгээд бамаан даврын дутагдал давхлаар нэмээд ходоодны нөгөө юу байхгүй болдог. Шингээх үйл явц бас маш мууддаг. Ходоод хоолоо задалж шингээж чадхаа болдог. Тэгэхээр тэрэнд бас зориулаад ер нь бол нөгөө хүчлийг хэрэглэх хэрэгтэй гэдэг юм байлаа. Тэгээд тээжээр ингээд гашуун оргоод хүчил сүргөөд ингэж ярддаг. Тэнгүүд эмчнэр хүчлийн сүргөөд аваад хүчлийн намдаах юм гээд хүчил багасгах юм бичиж өгөөд өгдөг. Гэтэл яг үүндээ тэр нэг их тохиолдолд хүчил ихэдснээс болоод биш харин хүчил хэтэрхий багаснаас болоод дээшээ хүчил ингэж сүргдэг тийм байд юм байлаа. Тэгэхээр тэрнээр бас айгүй анхаармаар юм байлээ. Та нар хэрвээ цэжч орцоод дээшээ хүчил ингээд татгатаа таваа бол юу юуны тухайн тэрхүү хүчлийг хүчил багасгадаг тийм юм тариа хэрэглэхээс өмнө үнэхээр хүчил багасаад байна уу гэдэг анхаарах хэрэгтэй юм байлээ. Харин ч эсвэргээр хүчил нэмэлтээр хэрэглэх ёстой байж магадгүй юм байлаа шүү. Тэрнийг яг анхааруулж хэлчихсэн. За тэгээд би ч одоо жирэмслэлт дээр явж яснаа ингээд халаад явчлаа тий. Бас нэг миний хэлгээд хэлсэн аимштай зүйл нь юу вэ гэхэлэр бамбайн асуудалтай байхдаа биеэ сайн бэлдэхгүйгээр жирэмслэх юм бол ямар асуудал үүсдэг вэ гэхэлэр бамбайн дааврын дутагдалтай ер нь бол жирэмслээд эхлэнгүүт таны бамбайн даавар чинь тэр чигтээ ингээд нөгөө хүүхэд рүүгээ одоо ураг руугаа чиглээд хүүхэд урагийнхаа өсөлтөнд хамаг одоо бүх юма зориулд юмаа л та тийм болохоор жирэмсэлж эхэллээ. Жирэмсэн гэдгээ мэдлээл олвол дааврын имээ шууд 25% нэмж уух хэрэгтэй гэсэн. Тестэн дээр 2 зураас харагдсан л олвол шууд имээ санд очоод одоо ууж байгаа дозаа 25% нэмэгдүүлэх ёстой байдаг шүү гэдгийг анхааруулж хэлээ. Тэгвэл яа тэгэхээр хүүхэд рүү бүх нөгөө өөрт байгаа даавраа бамаан даавраа шилжүүлчихдэг. Тэгэнгүүт таны биед таавар байхгүй болоо. Тэгээд нөгөө эрсдлүүд үүсдэг. Энийг бол бүр яаралтай шийдэх хэрэгтэй. Тэгээ хоёрдугаар
даврын тийм асуудалтай бомбаг хүчтэй эмэгтэйчүүдэд тулгардаг бас нэг зүйл нь юу гэхээр ургийн хөвчлөлт асуудал устдаг. Даврын дутагдaltaй байна гэдэг чинь одоо эхний 3 сард бол тархи хөвчдөг яг биед ихтэн хөвчдөг гэж ярьдаг шүү дээ. Тэгэнгүүт бомбаг даврын асуудалтай юм бомбаг хүчтэй байх юм бол ургийн тархины хөвчлөл саатах тийм магадлал эрсдэл маш өндөр байдаг гинэ. Тэгээд хүүхдэн ч гэсэндээ гипотиреоидизмтэй дархлааны системийн өвчтөө төрөх эрсдэл маш өндөр байдаг. Тэгээд аутизмтай хүүхэд төрөх, дауны синдромтай хүүхэд төрөх магадлал бас маш өндөр байдаг гинэ. Ер нь бол аутизмтай хүүхэд төрөх магадлал ихтэй эрсдлийг нэмэгдүүлдэг гэдэг судалгаа олбор маш олон байдаг. Тэгээд тэр судалгаагаар ер нь бамбаа асуудалтай ээжээс аутизмтай хүүхэд төртөө гэсэн судалгаанууд бол нэлээ хийгдсэн байдаг гинэ. Харин яг дауны синдромтай хүүхэд төртөг гэсэн судалгаа бол харцангуй цөөхөн гэдэг 1970 оноос эхлээд хэд хэдэн тийм баг зэргийн судалгаанууд хийгдчихсэн. Тэгээд ер нь аль магадлал өндөртөө мэлээ. Тэгэхээр та бамбаа өвчтэй болвол тэрийгээ маш сайн эмчлээд хэвийн болгож аваад жирэмслэхгүй болвол нэгдүгээрт өсөлтгүй болоод хүүхдээ алдах аюултай. Хоёрдугаарт хүүхэд чинь ингээд тарнад та хүүхдээ тэгээд үсгсэн гэсэн тархины хөгжлийн асуудалтай болох бас эрсдэлтэй. Тэгээд аутизм, дауны синдром гэсэн асуудлууд ч гэсэн үсэх магадaltaй байдсан байл шүү. Тэгэхээр тэрэн дээр бас анхаараараа би нэг амар муу амлаа тийм муу юм ярих хүсээгүй. Тэгтээ яг үнэхээр ийм эрсдлүүд бол бэд юм байлээ. Тэгээд би бол энэ талаар яг анх удаасаа тэгэл бурхан минь ямар амар юм бэ? Бас ингэдэ жирэмслэх явцад ч гэсэн ингэж нөлөөлдөг, хүүхэдтэн ч гэсэн ингэж нөлөөлдөг гэвэл үнээр амар юм байна гэж бодсон. Тэгээ та нараас энэ дээр анхаараарай. За тэгээд хүүхэд төрсний дараа гипотиреоидизм буюу тэг бамбай наврын дутагдaltaй байх магадлалтай тийм шинж тэмдгүүд бас байд юм. Жишээлбэл шаргалттай хүүхэд тэгээд хүүхдийн булчин ингээд хэтэрхий сул байх энтер болвол жишээ нь гипотиреоидизмтай байх магадaltaй гэдэг шинж тэмдэг юм байлаа. Тэгэхээр дөнгөж төрсөн хүүхэд ингээд биеэ байраад булчин чангарсан. Тэгээд ингээд уйлж байхад ингээд дүрэн бүчин ингээд чангалсан байдаг гинэ. Тэнгүүд гипотиреоидизм өвчтэй хүүхэд болохоор ингээд булчин сул тэгэж чангалахгүйгээр байдаг. А тэгээд бас баг зэрэг шаарлалттай байдаг. Тэгээд маш их унтдаг гинэ. Хүүхэд нэра хүүхэд нийлх хүүхэд хэдий унтдаг ч гэсэн ядаж 5-6 цаг унтаад өлсөөд сэрдэг. Тэгээд хүүхдүүд тэнгууд гипотиреоидизм өвчтэй хүүхдүүд болохоор өвчлүүлэл унтаад байдаг гэж хэлж байна. Тэгээд яг тийм баг нийлх үед нь хэрэв гипотиреоидизмтэй гэдгийг нь эрт оншилж чадах юм бол тэрийг эмчлээд асуудалгүй болоход хэвийн амьдрах боломжтой. А тэрийг оншилж чадахгүй ингээд тэр хэмжээнд авчих юм бол нөгөө хилээд байгаа аутизм, дауны синдром болон ер нь биений хөгжил тийм удаан байх гээд тэр бүхэн бидний илэрдэг юм байлээ. Тэгээд тэн дээр бас нэг хоёр яг хашимото хүчтэй. Тэгээд хоёр хүүхэд төрүүлсэн эмэгтэйний тухай ярьжсэн. Эхний хүүхэд нь бол тэгээд яг гипотиреоидизмтай төрөөд ингээд жоохон хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болоо өссөн. А хоёр дахь хүүхдийг болохоор төрснийг дараа шууд шинжилгээд гипотиреоидизмтай гэдгийг нь мэдээд эмчилсэн учраас хоёр дахь хүүхэд нь болохоор одоо эрүүл сарвал хөгжилтэй эрүүл сарвал байгаа гэдээ ярьжсэн. Тэгэхээр тэрнээр бас анхаараарай. Ийм зүйл байд юм ээ гэдэг мэдээллийг өгснөөр урдчлан сэргийлэх боломжтой шүү дээ. Тэгэхээр та бүхэн бамбаа өвчтөндөө маш уурсаартай хандаад маш сайн ухацтай хандаарай гэж зөвлөмөр байна. За тэгээ ерөнхийдөө миний бэлдсэн мэдээлэл ингээд дуусгийн. Ийм ер нь бол ингээд болж байна. Тэгээд ингээд подкастаа өндөрлөе. Хамгийн сүүлд нь жоохон нэг хүнд мэдээлэл хүргэчих шиг боллоо. Гэтэ мэдчихэд илээдэхгүй байх гэж бодож байна. Ийм их хүнд хэцүү юм мэдчихэнь мэдчихэж л урдчлан сэргийлээ штэ тий. Тэгээд ер нь манад жирэмсний яндал энэ төр бомба талаар ер нь сонирхт юм болов. Миний лав туршлахаар
ерөөсө бамба мамба гэж ярьж байгаагүй. Ер нь эмгтээчүүд эмчд үзүүлэхэд гэж бамба мамба гэж байгаа. Би одоо өмнө нь би нэг эмо пост оруулсан да. Тэрэн дээр хэлжсэн шүү дээ. Бараг 8-9 жил ингээд сарын тэмдэглэлийн гарцны амар баг болоод эмчд үзүүлж байсан гэдэг нь ямар ч юмч дарштай юм хэлж байгаагүй. Зүгээрээ санаа зовтолгүй хуцаанда ирж явуул гэх нүнийг юмч болохлээр намаа чи илүү дэлжинтэй авахлахлаар өнд өвчний ч үйл ажиллагаа ингээд таархан байгаа байхгүй хоцорж яваад байгаа цаг шиг гэсэн үг. Тэр чи турах хэрэгтэй залуу хүн байж гээд тэгтэлчээс тэгэлэр нь би л арчаагүй байна даа гээл бас л гутарчээс юу нэг л нэг эмчнэрийн үгч амар юм зүрхгүй ардаг штэ тэгээд бамбам бамба асуудалтай болов бүр илүү эмзэг тусаад исэн ч яж магадгүй лээ. За тэгээд миний тэр эмзэг мэмдэг байсан чи ах уу ингээд анхныхаа туршилтын дугаарыг ямар ч байсан амжилттай бичиж дууслаа. Маш их алдаа дутагдaltaй байсан баг. Зарим хэсэгт ингээ юма тайлбарлах гад бүр ингээд хэлэх үгээ олохгүй сандраад бүур нэг сайн нуршуу юм болгочих шиг алсан. Тэгээд тэр бүр дээр уучлаарай. Дараа дараагийн удаа сандрал арилаа, тайвшруулаад ирэхлээр илүү сайн ярьдаг болох байхаа. Тэгээд та нарт ямар ч байсан хэрэгтэй мэдээлэл хүргэсэн байх гэж найдаж байна. Фу. Яа, тэгээд одоо нөгөө подкастаа яаж постлох талаар л судлаа да. Тэгээд дараагийн удаа илүү сайн мэдээлэл хүргэх болно. Дараагийн удаа илүү сайн хичээн анхаарч ажиллах болно. Та нарт тэгээд санал хүсэлтэ харамгүй илгээгээрээ чат өчөж болно, комент өчөж болно, сэтгэлээ үлдээж болно. Тэгээ бас нэг хүсэх зүйл гэвэл илүү олон хүнд түгээгээрээ, илүү олон хүнд түгээрээ илүү олон хүнд хүрэх тусам энэ мэдээлэл илүү олон хүнд хүрэх тусам олон хүнд туслах штэ тий. Тэгээд бүгдээрээ амжилт хүсье, хэрүүлэн хийх хүсье, бүгдээрээ өвчнөө заавал ялаарай. Хүмүүс ингэж амьдралынхаа хөвшил өөрчлөлт оруулаад энгийн зүгсийг өөрчилсөн нь эрүүл болж болт юм байна. Тэгэхээр бид нар ч гэсэн чаднаа. Тэгээд та нарт амжилт хүсье. За тэгээд дараагийнхаа подкастаар уулзъя. Дараагийн удаа илүү сайжирсан байна хаал гэж найдаж байна. Тэгээд ер нь бол бас нэг зүйл хэлэхэд би ихэнх мэдээлэлээ Isabella юмжи вебсайтаас авдаг. Би тэрийг хэлсэн билүү яла. Тэгээ бас доктор Винстон Ча нэрээс марцсан овгийн сандын Чайлдс гэх бас нэг юм ч аа даврын асуудалтай хүмүүс тусалдаг бас вебсайтаараа YouTube-ээр мэдээлэл хүргэдэг. Тэгээ тиймэрхүү яг даврын асуудал эмч нарын сайт дээрээс мэдээлэл хүргэдэг. Тэгээд Google-с зарим үед мэдээлэл хайсан ч гэсэн аль бол харж аваад хамгийн сайн их сурвалжтай баталгаатай газраас мэдээлэл хүргэдэг шүү. Тэгээд тийм болохоор та нар санаа зовтолгүй. Гэхдээ би бол өөрөө эмч биш. Өөрийнхөө уншсан, цаасан мэдээлэлээ та бүхэнд хүргэдэг гэдгийг танилцуулъя. Адуу зарим зүйлийг би буруу тайлбарласан ч юм уу буруу хэлсэн юм байвал уучлаарай. Тэгээд хэрэг алдаатай зүйл байвал та нар тэрийг мань залруулаад хэлээд өөрөө би дараагийн удаа илүү сайн хичээн анхаарна. За тэгээд дуусхий да. Дараагийн дугаар дээр уулзъя. Энэ бол туршилтын дугаар байсан шүү. Тийм болохоор уучлаарай л гэдэг байгаадаа шүү. Туршилтын дугаар байсан болохоор алдаагийн мань уучлаарай гэдэг. Гэхдээ дараагийн туршилтын биш ихний нэгдүгээр дугаар гэж гарсан ч бас л алдаатай хэвээр л авах нэлээ. Нилээ хэдэг удаа ярьж ийж л гарам сайжрах бах та. За босхой ямар ч олон юм ярьж. За тэгээд сонсон баярлаа. Баяртай.